өнөөдрийн нэвтрүүлэг эхэж байна. Ингээд төсвийн тухай бид ярина. Өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож байгаа хүмүүсийг бид танилцуулъя. Оюун судлаач, эдийн засгийн ухааны доктор, Уянгаа улсын хурлын гишүүн, төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Бакэ гишүүн ирсэн байна. Мөн одоо эдийн засаг хөгжлийн яамны дэд сайд Чулуунбат ирсэн байна. Мөн одоо улсын хурл дахь Монгол Ардын намын ажлын албаны зөвлөх татвар төлөгч Савгжв бас ирсэн байна. Ингээд та бүхэнд өнөө оройн мэндийг хүргэе. Ингээд төсвийн талаар ерөнхий ямар зарчмаар энэ 14 оны төсөв, энэ 13 оны тодтол хамгийн гол анхаарал татаад байгаа зүйлүүд юу вэ? Энэ дээр Чулуунбат дэд сайд та тодорхой ойлголт өгөөч. За, юуны өмнө үзэгчдэд оройн мэнд хүргэе. Тэгээд энэ дуустгүй яриа нэвтрүүлэгтээ бас энэ жилийн цувралд анхууд оролцож байгаадаа баяртай байна. Тэгэхээр би үзэгчдэд эхлээд их ойлгомжтой байхын тулд ер нь бол төсөв гэж юу юм бэ? Ямар баримт бичих юм бэ? Энд яагаад ер нь энэ улс төрийн намууд ард түмэн бас ийм их анхаарал хандуулаад байгаа эхлээд хэлчмээр байна. Аливаа улс төрийн хүчин, ялангуяа эрхэрж байгаа улс төрийн хүчин бол жил болгон өөрийнхөө одоо нийгмийн эдийн засгийн бодлого, санхүүгийн бодлого, одоо ард түмэнд танилцуулж байгаа хэлбэр л дээ. Энэ бичиг баримтыг бол ерөөсөө бүх орон даяар, бүх дэлхийн даяараа ингээд төсөө батлуулаад тэгээд хэрэгжүүлээд явдаг. За, энэ жилийн хувьд Монгол улсын засгийн газар дараа жил ямар төсөв санал болгож байгаа вэ гэдэг бол иргэдэд үзэгчдийг сонирн байх ба. Монгол улсын засгийн газар дараа жил манай улсын нийт дотоодын нийт бүтээгдэхүүн гэж ярьдаг шүү дээ. Энийг 20.5 их наяд болно гэж төлөвлөж байгаа. Тэгэхээр тэнцэнээсээ бид нар төсөө хийн шүү дээ. 20.4 их наяд болно гэдэг чинь Монгол улсын төсөв 6.8 их наядын орлого авна гэсэн үг. Орлого цуглуулна. За, бас иргэд сонсч магадгүй энэ юунаас төсөв орлого бүрддэг бол бид монголчууд бүгдээрээ төсвийн орлого танд өгч байгаа шүү дээ. Гол нь татвараас, галийн татвараас, тэгээд бусад орлогууд зээл тусламж ч юм уу, ногдол ашиг ч юм уу, ийм гол гурван их үйлс хүрээс орлого болж байгаа. За, зарлагын дараа жил 7.2 их наядын зарлага төлүүлж байна засгийн газар. Энэ зарлага маань бас юу байд юм бол гэж үзэгчд сонирхч хийж магадгүй. Тэгэхээр гол нь эхлээд захиргааны зардал, цалин төлбөр, тэгээд одоо бүх худалдан авалт энд ордог. Дээрээс нь хөрөнгө оруулалт ордог. За, тэгээд одоо бас өсөж байгаа том нэг зардлын зөвлөнг юу гэвэл одоо манай энэ санхүүгийн засгийн газрын санхүүгийн өр төлбөрийг төлөх гэдэг нэг юм анги үүсэж байгаа. Тэгээд ийм хэмжээгээр төсөв одоо их хурл дөрөнгөн баригдаад байна. Төсвийн алдагдал нь бол дотоодын нийт бүтээгдэхүүний 2% багтна гэж бодож байна. Тэр төлөвлөж оруулж байна. 2% гэдэг нь юу гэвэл 20.5-аас 2% бодно шүү дээ. Ялангуяа энэ 2% байна гэдгийг бол бид сүүлийн үед нэлээн хатуу хөлтөлцсөн байгаа шүү дээ. Дотоодын нийт бүтээгдэхүүний 2% илүү алдагдaltaй байж болохгүй гэж. Тэгэхээр өнөөдрийн бидний яриа бол энэ тоон дээр явах байх гэж бодож байна. Энэ тоон дээр сүүлийн 2 өдөр их хурл дээр ч гэсэн, байнгын хороон дээр ч гэсэн, чуулган дээр ч гэсэн нэлээн одоо ширүүхэн яриа болж байна л да. За, ойлголоо. За, оюун судлаач та энэ дээр бас өөрийнхөө байдлыг илэрхийлээч. За, тэгэхээр Монгол улсын төсөв болвол их онцлогтой явж ирсэн. Хас судлаачны хувьд бол нэг 2-3 шүүмжлэлт шиг юм шиг хэлээд, тэгээ 14 оны төсөл ер нь энэ алдааг давтах уу яах уу гэдэг дээр бас та нартай ярилцах завшин олдож байгаад бол баяртай байна л да. За, нэгдүгээр манай төсөв болвол орлого зарлага нь бол яг дагаж явдаг юм төсөв. Орлого их болохоор зардал нь их болоод, тэгээл орлого нь багасад ирэхээр зэрэг яалтчгүй хямралд оролцод, зардал нь одоо буурч идэг. Тэгээ энэ одоо 14 онд бас ямар байдалтай байх нь үг гэдэг их санам байна. За, тэгээ бас хоёрдугаарт нь манай төсөв улс төрчдөг төсөв. За, ингээл сонгуулийн өмнө ч гэх юм уу зардал бол үнэхээр их болоод ингээд сонгуулийн ийм төсөв байдаг. За, тэгээд дараагаар нь ингээд судалгаа хийгээд үзэхэд бол яг хуу төсвийн зардал, мөнгөний бодлого хоёр аль нь эдийн засагт илүү нөлөөлж байна гэдээ ингээд харахаар зэрэг яалчдгүй төсвийн бодлого бол эдийн засагтаа илүү нөлөөлж байгаа бол харагддаг. Мөнгөний бодлого болохоор төсвийн тэр тэлсэн халамжийн айхтар зардлуудыг хурааж авах
замаар л ерөөсөө мөнгөний бодлого явдаг. Үнэхээр мөнгөний бодлого бол эдийн засагт нөлөөгөө гэж гардаг юм байна лээ. Манайс гарч ийн лээ тэр судалгаагаар. Тэгээд манай Монголын мөнгө бол хүүд мэдрэмжгүй гэдэг нь асуудалгаар харагдсан. Бодлогын хүүг өөрчлөөд идэг. Тэгээд нөгөө бодлогын хүүний өөрчлөлт маань мөнгөний агрегатууд дээр бүгдэн дээр нь даваад үсэхэр зэрэг ерөөсөө мэдрэмж байхгүй. Мөнгө нь хүүнийхээ нормд мэдрэмжгүй байхад манайх бодлогын хүүгээр л одоо дээш нь доош нь олгоод ингээл яваад байдаг. Тэгэхээр энэ одоо байдлууд 14 он давтагдах юм болвол асуудал бас л хээрээ ийм л байдалтай л явах байх л гэж миний хувьд бол харж байна л да. За уянга гшүү. Яг бид одоо бол яг улсын хурал дээр сая төсвийн тодтуулыг хэлэлцэж байгаа л гарч ирлээ л дээ. Тэгээ ер нь одоо бид нар банк нуу төсөвтэй тодтуул хийгээд хэвшсэн орлогоо зарлагаа одоо орлогоо буруу тооцоолдог. Тухайлбал 13 оны төсөв хэлэлцэж байгаа бүгдээрээ санаж байгаа. Ер нь одоо оюутгаагаас орж ирэх мөнгийг тэр одоо илүү бодиттой төсөвлөснө үгүй юм гэдэг ялангуяа банктэр бол бас их ярьжсэн шүү дээ. Ялангуяа одоо бид нар гэрээний асуудлыг их хурлд ороод хүчтэйс хүч тавьсан. Энэ гэрээ өөрчлөгдөх ёстой гэж ясан. Гэтэл одоо болно гэдээ одоо маш их мөнгө төлсүүлсэн. Өнөөдөр оюутгаагаас орж ирж байгаа орж ирээгүй тэр одоо төсөвт орж ирээгүй мөнгө төсвийн тодтгол хийж байгаа тэр хасагдчихж байгаа өртгийн бараг 5% нь болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр ийм одоо бодиттой биш төсөв зохиодог. Тэгээд дараа нь өөрөстэй дахиад одоо дандаа жилдэд байнга ингэж тодтгол хийдэг төсөвт тодтгол хийдэг юм уусаар ер нь байдгүй юм шиг байлээ. За тэгэхээр ингээд бид нар энийг хамгийн гол нь за одоо энэ буруу төсөв хийж байгаа их орлохоор их зардаг, баг болохоор баг зардаг. Би баг олохоор жишээлбэл өөртөө бас бүсээ чангалдгүй шүү. Одоо хараад байхад төр нь төсвийн зардал бол хэвээрээ л байдаг. Тэр байтал баг нэмэгддэг. Хин бүсээ чангалдгүй гэвэл яг одоо иргэдийн нуруун дээр л энэ бүс чангалах юм нэлдэг. Тэгэхээр бид нар энийг одоо яаж өөрчлөх вэ? Яаж цаашаа дагаад ийм төсөвтэй ингээ байнга яваад ах юм уу? 14 онд энэ бүхэн өөрчлөгдөж үгүй юу гэдээ ингээ харах юм бол нэг дөрвтө өөрчлөлт бол харагдахгүй л байлээ дээ. Тэгээ өнөөдөр төсвийн тодтол хэлцэж байгаа байдлаас харахад бол жишээлбэл тодтол хийгээд хасагдсан тэр объектуудыг одоо яах вэ? Сөрөгчин бол тухайлбал ардын намынхаа одоо засаг хариуцлагагүй ажиллаа. Төсөвт мөнгөө одоо яг төсөөлсөн мөнгөө төсөвтө төвлөрүүлж чадсангүй. Энээс болоод олон олон объектууд хасагдж байгаа гэдээ одоо маш хүчтэй хариуцлага ярьж байгаа хэрнээ. Нөгөө талаар ажлын хэсэг байгууллага зөрчилцөд ороод ирж байгаа байхгүй. За дахиад мөнгө байхгүй ч гэсэн энийг дараа дараагийн жилүүдэд тусгаад явъя гэд. Ингээд дахиад нөгөө өмнөх алдаа давтагдаж байна. Орлого байхгүй, мөнгө байхгүй, хүүсэр байхгүй объектуудыг дахиад жагсаадаг. Дахиад л нөгөө дараа дараагийн төсөлд ачаал ирдэг. Тодтол их дараа жил дахиад ийм хэрүүл хийгээд сууж ах ийм юм аа ингээд зөрчилцөд хийгээд байж ана л та. Тэгээд төсвийн бодлогод өлегтэй өөрчлөлт бол миний харж байгаа гарахгүй байна. Яг энэ жилдээ бол хасхаас өөр арахгүй байгаа. Гэтэл энэ бол нэг ч объект хасагдахгүй дараагийнх руу ингээд дахиад явах юм байна л да. Тэгээд зүгээр гол нь би өнөөдөр асуусан амралтаа нь одоо тэр дөрмөрөө засгийн газар төсвийн тодтгын асуудлаар бол жишээлбэл хариулт өгдгөн байна л да. За одоо 14 оны төсөв тэгвэл энэ бүх алдааг давтахгүй ямар бодлогын шинэ өөрчлөлт хийж байгаа вэ гэхэд бол тодорхой хариулт өгөх юм байхгүй байсан л да. Би одоо жишээлбэл манай Чулуунбат сайд бол энэ дээр бас өөрчлөлт байгаа юу гүй юу гэдэг бас засгийн газрыг төлөөлж байгаа гишүүний хувьд бас хэлэх байхаа гэж бодож байна. За Чулуунбат сайд хариулчих юм уу? Дараа нь хариулах юм уу? Миний тойргийн дараа би. За тэгье. За Бакэ гишүүн энэ дээр тодорхой байр сууриа илэрхийлэх үү? Тэгэхээр ер нь бол төсөв гэдэг маань өөрө тухайн жилд хэдийн хэмжээний орлого бүрдүүлэх үү? Тэр орлого юун зарцуулж ямар томоохон зорилтыг шийдвэрлэх вэ гэдэг ийм л асуудал байна шүү дээ. За тэгэхээр энэ бол нэг талаар бол хүнжлийнхээ хэрээр хүлээж ий гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ төсвийнхээ орлого бүрдүүлээд эргээд зарлага гаргахдаа дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ одоо 2% илүү хэтрүүлэхгүй алдагдлаа барих ёстой гэж. За энэ бол хуулиар тогтоосон хэмжээ хязгаар байна. За харамсалтай нь яг энэ хэмжээ хязгаарт барьж чадахгүй зовлон бол жил болгон тохиолддог. Жил болгон одоо төсвийн тодтол хийдэг. Энэ бол үндсэндээ манай төвшсөн төсвийн одоо менежментийн гажиг гэж хэлж болно л да. За тэгэхээр энэ яг ямар асуудалд энэ төсвийг ер нь зарцуулах ёстой вэ гэж. За мэдээж эрх баригч нам засгийн газраа бүрдүүлээд мөрийн хөтөлбөрөө тодорхойлохдоо тухайн 4 жилд одоо хамгийн гол асуудал юу шийднэ гэж зорилт тавьсан.
Энэ төсвөө одоо үндсэндээ чиглүүлж, тэгээд одоо ард түмний амжиргааг дээшлүүлэх, улс орноо хөгжүүлэх ийм зорилтыг шийдвэрлэх ёстой. Харамсалтай нь энэ сая орж ирсэн одоо хилсэгдэж байгаа 2013 оны төсвийн тодтолч дээр 2014 оны төсвч гэсэн ийм боломжийг олгохгүй маш хүнд төсв болж байгаа. За энд би нэг жишээ хэлэхэд бол өнөөдөр бол 2014 оны одоо засгийн газраас өргөн барьсан төсвийн хөрөнгө оруулалтын бүтцийг судлаад үзэхэд бол 70% нь бол дандаа өмнөх оноос шилжиж ирсэн хөрөнгө оруулалт, 30% нь бол шинээр эхлэх хөрөнгө оруулалт болж байна. За энэ бол нөгөө засгийн газрын одоо мөрийн хөтөлбөрөөр ард түмний өмнө хүлээсэн зорилтыг хэрэгжүүлэхэд хүнд сорилт бий болж байна гэсэн үг. Тэгэхээр яагаад бид ийм байдал төрвэ гэдэг асуулт гарна л та. За энэ дээр бол би бол ерөөсөө энэ бол хамгийн гол нь төсвийг төлөвлөх. За тэгээд төлөвлөөд батлах. Тэгээд хэрэгжүүлэх. Энэ одоо гурван үе шатанд аль алинд нь бол өнөөдөр хариуцлах гэдэг юм бол байхгүй болсон байна. Энэ бол зөвхөн өнөөдөр энэ жил бий болсон асуудал биш. Энэ сүүлийн 20 хэдэн жилийн турш бол бид гайгүй орлого олсон жилдээ бол цамаан загнаад, за тэгэнгүүтээ тэрний одоо горыг дараагийн жилд нь амсаад ийм байдлаар ингээд л яваад өдий өрсөн. Тийм учраас энэ бол одоо маш их хэцүү асуудал байна. Тэгэхээр энэ төсвийг одоо яг хилсэж байгаа үед бол бид төсвийн төлөвлөлт батлах үйл явц, тэгээд хэрэгжилтэнд бол хариуцлагыг дээшлүүлэх, энэ хариуцлагын механизмыг бүрдүүлэх, энэний иргэцийн орчныг сайжруулах асуудал хамгийн чухал гэж бодож байгаа. За энэний зэрэгцээ сая яг хуу манай Буянгаа гишүүн хэллээ дээ. Яг ер нь одоо нөгөө он дамжиж шилжиж байгаа төсвийн дотоодор хасагдсан объектуудаас ер нь хасах зүйл байхгүй юу гэж. За энэ бол өнөөдөр бол бас л одоо байнгын урааны төвшөнд, ажлын хэсгийн төвшөнд, чуулганы төвшөнд бол одоо гишүүдийн одоо маш их санаа зовсон асуудал болж байна. За энэ дээр ямар ч гэсэн бид бол нэлээд ярьж ярьж нэг 69 төсөл объектыг ямар ч гэсэн хойшлуулах шаардлагатай юм байна. За энэ дүн бол нэг 70 гарын тэрэм төгрөг ийм л одоо шийдэл гүрчээд энэ одоо юм байна. Гэхдээ энэ бол бас л цаашдаа бас хэцүү хана л да ер нь бол. Лав зөвлөх байсаар илэрх хэлэхгүй та. За энэ өрөмд хүргээ постгэрийн нөхцөлийг зохион байгуулж байгаа 25 жилийн цаамт олондоо баярлалаа. Энэ бол их чухал цаг. А тэгээд төсөв энэ төсвийн тодтол мөнгөний бодлого гэдэг энэ асуудлууд бол сүүлийн бараг сарын хугацаанд нэлээ түмний анхааралд байгаа. Гэтэ урд нь бол эн чинь баргийн анхаарал ордоггүй байсан шүү дээ. Нэлээ тийм тэгээд батлаад явчихдээ нэг хэсэг хөлсөд ярьж байгаа тэгээд дуусчихдаг гэхэл 12 сарын нэгэнд. Гэтэл ягаад энэ жил ийм анхаарал орвоогүй л энэ маань 13 оны 1 сарын 1-ээс хоёр чухал иргэцэн баримт шинээр мөрдөгдөж эхэлсэн. Нэгд нь бол манай төсвийн хууль бол шинэ концепцээр явж байгаа. Амын төсвийн доктортой эдлийн хууль гэдэг ялангуяа 13 оны 1 сарын 1-ээс бол энэ төсөв гэдэг ямиг хийх, төсөвлөх, гүйцэтгэх, шалах бүх юм нь тэр төсвийн доктортой эдлийн хуулиар 18 зүйлээр хяналтанд орулсан байгаа юм л да. Энэ бол төр гэдэг ямиг нөгөө химжээргийн базах, чөлөө зах зээл рүү оруулахгүй байх тэр бүх процесс хийгдсэндээ өнөөдрийн асуудал хүнд болчиход байгаа юм. А тэрээс сая төсвийн тодтол бол орж ирэх асуудал аль 7-8 сард бол эдийн засгийн хувьд мэдгэжсэн. Тэр үед 2 хувьсаа бол хэтэрсэн явчихсан. А тухайд оруулж ирч чадаагүй. Тэгээ энэ бол засгийн газрын цэвэр 100% алдаа байгаа юм. Манай засгийн газар одоо ямар ажил хийдэг болсон бэ гэвэл төсвөөр мөнгө цуглуулад төсвийн хөрөнгө оруулалтын ажлын өндөр 30%-тай. Тэгсэн мөртлөө 3 их 80 төгрөгч юм уу? Бондны мөнгө тарах 1.5 тэр бүм Америк доллар ч юм уу? Энэ ажлыг бол маш идэвхтэй хийгээ зарим нь баг 200% гүйцэтгэлтэй явж байгаа юм. Тэгтэр бол би засгийн газар яг өөрийнхөө хуулиар олгогдсон ажлаа хийж чадаагүй. Өнөөдөр энэ хийж чадаагүй ажлын бантангийн их хурлынхан үүрээс болж байгаа байхгүй. Төсөв тодтох чинь хамгийн эмгэнэлтэй нь энэ цаг хугацаагаар одоо шахаж аваачаад энэ 7 хоногт батлагдах нь үгүй тодтол. Дараа нь 14 оны төсөв батлаад дуусах нь одоо хуулиар ерөөсө 12 хоног үлдчихэд байгаа байхгүй. Дахиад их хурлын гишүүдэд бүөөл лайланчиг авчирч байгаа байхгүй. Одоо 14 хоногт сая нэг юм тодтол дуусан мөнгөний бодлого ч одоо дуусах байгаа шээд бүрэн хилцэгдэж. Тэгээ дараа нь 12 хоног үлдэн 12 хоногт дахиад нэг бантан шиг төсөв оруулаад ерөөхэй жад батлаж яах. Энэ бол аль аль талаас
хууль ирсэн хяналтанд орсон. А дээр нь татвар төлөгч нар өнөөдөр юу харж байгааг бол мөнгөний бодлого төсөв хоёроос юу хараад байгааг бол бидний чөлөө зах зээлийн хэд зэрэг эднэр тасдаж хаях нь гэдэс айдаг болчиход байна шүү дээ. Сая одоо байж байгаа бол чинь доллар 1780 өрхөд өнөөдөр бүх жижиг дунд аж ахуй бизнес эрхлэгч нөгөө мөдөнд татвар төлөгч нар яг тэр ялын үрж байгаа байхгүй. А тэгсэн мөртлөө үн тогтоошлох хөтөлбөрийн 3 их найт үүрэг тараагаад зах зээл дээр маш хямдхан мөнгө өгчөвт энийнд оролцож чадахгүй нөгөө компаниуд нь. Дандаа улс төрийн шийдлээс ч юм уу нэг хэсэг усууд тавьж өгсөн. Тэгээ бид нар энэ зах зээлийн концепцийг битээд энэ дээр нь саяхан хоёр том хуулийн хяналтанд орсон манай засаг мэдхгүй явж байгаад өнөөдөр шахаанд ороод энэ их асуудлыг сандарч орж байгаа. Ялангуяа тэр 2% бол сая 6.2% нилээ өндөр болсон. 6 гарсан баг нэг их найдаар төрөгний асуудал орж ирж байгаа байхгүй зөрөөн. Ийм ямиг мэдхгүй 800 сая төгрөг тэр бом төгрөгтэй. А дээр нь бас манай засгийн газар юу мэдхгүй байсан юм нэлээд асуудал гарчсан байвал 5 сарын 24-нд төсвийн дуд хугацааны мэдээллийг өгсөн. Тэгэхэд Монгол улсын өөр 8.3 их найт төгрөг байсан. Сая оруулж ирэхдээ 10.3 их найт төгрөг гэж оруулж ирж байгаа байхгүй. 5 сарын хугацаанд Монгол улсын өөр 2 их найтаар нэмэгдсэн байна гэдэг нь өөрөө бас л энэ том тон дээр бол яг аимшигтэл юм гарч ирэх байна. Тэгэхээр сая тэгээ иймэрхүү юмнуудыг бид нар одоо нийлэн сая боловж өгөх хэрэгтэй ойлгоод байна л да. Тэгэхээр сая хуйнга гисэн асуулаа шүү дээ. Ер нь төсвийг бид нар ямар хэлбэрээр одоо ямар аргачлаар яаж батал босруулаад гүйцэтгээд хянаж яваад байгаа юм бэ гэдэг. Тэгэхээр энэ маань бид нар 91 оны зах зээл үйл хэлснээс хойш яг хуучны инээсээр яваад байгаа юм. Гэхдээ энэ хүнд процесс юм байна. Энийг өөрчлөн гэдэг бол энэ тогтолцоог өөрчлөн гэдэг бол жишээ нь өнгөрсөн 4 жилд их хурд байх туршлагаас үүдээд ахад ер нь бид нэлээд их олон нийтийг хамруулж олон нийтийн шахалтаар ирэх болж байгаа нам засаг энэ өөрчлөлтийг хийх ёстой юм л да. Энэ өөрчлөлтүүд бусад орнууд ч гэдэгсэн бас тийм хэлбэрээр болж исэн юм лээ. Тэгэхээр ирэх болж байгаа намуудад аль болохоор өөрсдийнхөө одоо өөртөө ивтийн байдлаар төсөөл зарцуулахыг бодно шүү дээ. Тэр бол бич хэлсэн гэртээ мөнгө зарцуулахыг бодвол аль болохоор авгаад аль болохоор захирагдахгүйгээр мөнгө зарцуулахыг бодно. Тэрнтэй адилхан. За авгаа эсвэл надад аль болохоор тийм захирагдахгүйгээр мөнгө зарцуулахыг бодно. Яг тийм л байдалтай байгаа. Тэгэхээр жишээ нь өнөөдрийн манай тогтолцоо бол яг энэ ирхэрж байгаа. За манай хөлбөр хамтраа сөрөг хүчинтэйгээ хоёулаа 76 гишүүн өөртөө болсруулаад өөртөө оруулж ирээд өөртөө хилэлцээд гүйцэтгэл дээр нь өөртөө ажиллаад өөртөө тайлагнаад ингэхээр хариуцлага нөгөө хинтэй тооцох аргагүй ийм л байдалтай байгаад байгаа юм л да. Энийг өөрчлөхийн тулд өнгөрсөн жилийн өмнө 2 жилийн өмнө тэр 2 хууль батлсан сая лавжив судлаач хэлж дээ штэ. Тэр төсвийн тогтвортой байдлын хууль, нэгдсэн төсвийн тухай хууль хоёр батлаад энэ жил хэрэгжиж эхэлж байгаа боловч бид энэ жил ахаал бас тоглолттой ажиллаж. Тэгэхээр энийг бид юу яаж өөрчлөхтэй юм? Одоо бол жишээ нь сая 2-3 өдрийн өмнө надтай бас залуучууд ирж уулзчихлаа яам дээр. Тэр бол бас их бахархгүй шүү дээ. Манай залуучууд Монгол улсын төсвийг хилдэж байгаа энэ баталж байгаа бол маш хоцрогдсон байна. Энэ одоогийн залуучууд бол бас сүлүүийн боловсролтой сүлүүийн энэ хөгжиж байгаа орнууд сайн төсвийн менежменттэй орнууд төсвөө яаж баталж гүйцэтгэж байгааг уншаад судлаад мэдчихэд идэшээд байна шүү дээ. А бидний энэ ажиллаж байгаа тэрнээс хоцроод байна. Тийм болохоор зэрэг би ялангуяа энэ жил төсвийг боловсруулах гүйцэтгэх хяналтан дээр нь болсонгүй болох төр айгүй сайн баримттай ажил хийгдэх болов уу гэж бодож байгаа. Хамгийн анхныхын ерөнхий сайдын сая одоо их хурд орж танилцуулсан бас тэр нэг чиглэлийн өглөө шүү дээ. Энэ төсөв бүл хөөсрөөд байна. Зөндөө олон төслүүд төсвөө санхүүжигдэх хууль болчоод жил жил дамжаал яваад байдаг, тех болгондоо үн нь өсөөл байдаг, тэгээд хариуцлага хүлээдэггүй энэ бүгд чинь 20 жилийн тогтолцооны л гайгаа яваад байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр бол энэ жилээс нэлээд суулчлал гарах байх гэж бодож байна. Лондон сайда би нэг ганц за нэг хоёр зүйл дээр нэг тодруулж бас та нараас дунд нь асуулт тавьмаар байна л да. За төсөв гэдэг бол уг нь бол нэг тийм хүний толгой эргүүлэхээр зүйл биш шүү дээ. Орлого зарлага л гэсэн үг. Энэ хоёр тэнцэхжих хэвээр. За зөрүүн дэх 2% гэсэн юм аа таньсан. Тэр ер нь бол төсөв алдагдaltaй батлана гэдэг бол татварын нэг хэлбэр юм байгаа шүү дээ. Бид 2% татвар цаанаа тавьж яана л гэсэн үг. Үндсэндээ ирээдүгөөс зөвшөөрлөгөө мөнгө авна л гэсэн санаа. Тэгэхээр орлого зарлах, орлого юунаас бүтэх вэ гэхээр улсын нэгдсэн төсөв гэвэл нөгөө нийгмийн даатгал нь орчдог. А зөвхөн яг улсын төсвийн орлого гэдэг юм бол татварын орлого, орон нутгийн орлогоор орчдог. А зардал гэдэг нь ч зэрэг дотоороо хоёр янзтай. Урсгал зардал, хөрөнгө оруулалтын зардал. Урсгал зардал дээр бол гайгүй, харьцангуй гайгүй баг.
хөрөнгөрөгтийн зардал дээр хамаг ноо тэр хөөсрүүлэлт эдэж уудаг барьдаг янз бүрийн юмнууд явдаг. Энэ дээр би яг нэг орлого дээр би нэг юм асууя, зардал дээр дараа нь би бас танараас нэг юм тодруулмаар байна. Төсвийг үү шүү дээ, тийм ээ, яг зохиохтой орлого одоо бодно шүү дээ. Ирээдүйд би тэд одоо ирэх жил тэд орж ирнэ гэж зохиохтой манай улс бол ерөөсөө хэдийг зармаар байна гэж нэг баахан мөрөөдлийн хувьс бичиж байгаа л дараад нь орлогоо тэрэндээ тааруулж бодлого болчихдог. Өөрөлдвөл энэ жилийн доллар энэ одоо энэ 14 онд доллар төгрөгтэй харьцагтай, валют төгрөгтэй харьцагтай яг хэдээр тооцсон бэ? Миний харсан дүнгээр бол 1300 жоохон гаргаа дэндүү амьдралаас тасархаа байна. Одоо 1700 гарцсан. Ийм амьдралаас тасархаа одоо ийм тооцоо хийснээрээ ирэх жилийн төсөв бас бөөнд цорхоо. Хоёрдугаар манайх бол яг доллар одоо валютын ханш зэсийн ханш нөө зэсийн баяжмлаа бид гаргаж зардаг да нэг жоохон мөнгө олдог. Зэсийн баяжмлын үнийг миний харснаар бол 8700 авиуд тэгж тооцсон. Гэтэл сая би 3 том металлын биржийн том судлаачдын дүгнэлтээ гэрсэн 14 онд бол 6500 байна дунд цаар 6700-аас дээш гарахгүй 6200-6500 байна гэсэн тийм прогноз гарсан байна. Энийг манайхан төсөвчд яагаад боддгоон болоо? Энэ зүгээр мэдээж Чулуунгат дэд сайд зүгээр ирсэн учраас асууж байгаа юм шиг тэрнээс хариуцдаг өөр зөндөө олон яам сайдуд байгаа. Яг танаа хариуцдаг уу гэдэг дээр бол тустай асуудал. Нэгдүгээр энэ орлого тал дээр зарлаг буюу одоо яг ярих юм бол засгийн газар нэх мөнгө тардим шиг өнөөдөр одоо аашилж байна л да. Одоо бонд монд гээд төсвийн гадуур дахиад нэг төсөв бас нэг хоёр улс зэрэгцээд байгаа юм шиг ийм утгагүй байдлыг үүсгэсэн. Энэ тэнэглэлээ одоо бол зогсоогоосо. Тэгэхээр зардлыг бол дотор нь би хөрөнгө оруулалтын зардал дээр яриа л да. Зүгээр яг онлороо бол төсөв гээд үзэхлээр тэр айхтар орондоо бол гурван юм ярьд юм билээ. Салим, татвар, даатгал, нөгөө тэтгэврийн мөнгө. Энэ гурван асуудал байдаг. Тэгэхээр салинга өнөөдөр биш үү, тийм ээ? Яг баялагийг бүтээсэн хөдөлмөрчдийн төлөөлөл үйлдвэрчнтэйгээ нөгөө татвар төлөгч одоо манай лавгч бол хамгийн шударга татвар төлөгч. Яг гэвэл энэ татврын одоо газрын эсрэг хамгийн хүчтэй дуугарч чаддаг. Тэгэхээр энэ эдний компани бол хамгийн шударга болж тарж штэ. Бүгдээрээ. Тэгвэл зарим нь хүчтэй дуугардаггүй байхгүй. Яг гэвэл хөрөнгө шалгахгүй гэх нь штэ. Тэгэхээр татвар, салин, тэтгүр гэдэг. Энийг яг одоо манай засгийн газар татвар төлөгчтэйгөө яг нөгөө баялагийн бүтээгч үйлдвэрчнтэйгээ улсын гурван талд хэлцээр хийгээд тэр дүнгээ их хурл ярих хэвээр. Түр ярьлаа шүү дээ. Хөөсийг хин хагалах юм бэ? Мөнгө төлж байгаа энэ хүмүүс чинь цэн сэтгэлээс хагалаа шүү дээ. Төсвөөс хулгай хийх шаардлагагүй. А төсвөөс хулгай хийх юм бол хохирох хүмүүс л өнөөдөр төсвийн талаар хэлцүүлэг хийж хэлцээр хийх хэвээр. Тэгэхээр миний асуух гээд байгаа зүйл гэвэл яг энэ улсын төсвийн зарцуулт буюу зардлыг яг төлөвлөхдөө, төсөвлөхдөө энэ төсөөллийг улсын гурван талд хэлцээр хийх ёстой. Улс орондоо би энийг уриалж байна. Тэгэхээр энийг ойрын үед хийж гэнэ үү? Би ямар ч хэлсэн ерөнхий сайд бол хэд хэдэн бичиг явуулсан байгаа. Энийг салбар болгон, салбарын одоо ялангуяа багш нар, эмч нар, тэгэл уул уурхай, тэр төмөр зам энэ бүх салбарынхаа энийг хийх ёстой. Энийг ойрын үед хийх болов. Тэгэр Ганбатар гишүүн асууж байгаа л да. Энэ зардал тал дээр гол нь тэр урсгал зардал, захиргааны зардал те нөгөөх нь хөрөнгө оруулалт. Тэгэд энэ урсгал захиргааны зардал дээр хүртэл монголчууд бидэнд одоо өнөөдөр аюул том реформ хийх бас цаг болчиход байна. Бид нар зөндөө бол ингээл хөрөнгө оруулалтын төслүүд хэрэгжүүлээд байна шүү дээ. Тэ одоо музей, соёлын ордон, бассейн, биеийн тамирын зал, цэцэрлэг, яашин тэр болгонд төсвөө салин авах хүмүүсийг нэмээл гаргаад байна. 2000 оноос хойш өнөөдрийг болтол бид нар шүү дээ төсвөө салин авдаг хүний тоо 40-50 мянгаар нэмчээд сууж шүү дээ. А уул нь бол Бусад оронт бол хэрэг шин цэцэрлэгийн бариад өгчвөл орон нутагт нь цэцэрлэгийн бариад өглөө шүү. Музей гэчин бариад өглөө шүү. Харин энийг санхүүжүүлэх нь та нар тэндээсээ санхүүжүүлдэрэ гэсэн ийм тэр цэцэрлэг хэрэг байгуулсан бол тэр цэцэрлэг түүхтө өгч байгаа эцэгчүүдний нэг хүүхдийн төлөө 7 хоног 50,000 ч юм уу нэг сард 100,000 төгрөг төлчдөг ийм л чадвартай байх ёстой шүү дээ. А манайд бол бүгдийг буцаагаад төсөв дээр нэмсээр байгаа төсвийн ачаал одоо маш их болж байна шүү дээ. Тэгэхээр би бол төсөв дээр реформ хийх нь болцсон. Төрөөс хойш хэлээд л шүү дээ. Төсөв бол одоо яхи аргагүй данхаагаад дийлдгээ байгаад цаашаа явхад маш хүнд болоод. За хөрөнгө оруулалт дээр гэхэд л бидний төлөвлөлт өнөөдөр бол бас их буруу яваад байгаагийн шинж нь энэ жилийн энэ төсөв дээр харагдаж шүү дээ. Бараг
400 гаруй төсөл хойшлогдож байна. Тэгэхээр тэр нь юу гэвэл нөгөө бэлэн биш, зураг төсөл нь бэлдээгүй, газар нь бэлдээгүй, дэд бүтц нь бэлдээгүй, ийм төслүүд хууль болоо төсвөр батлагчаад явж ирсэн энэ жил одоо илрээд ингээд хойшлогдож байна. Зарим нь бүр цаашаага шийдэгч, зарим нь бүр болио гэсэн шийдэл гарч байна. Зарим дээр нь экспертизийн дүгнэлт хий. Ягаад 500 сая төгрөгийн төсөвтэй 3-4 жилийн өмнө анх батлагдаад хэрэгжихгүй явсараад одоо 5 тэрбум төгрөгийн төсөв болсон. Зүгээр ингээ хойшлуулаад байвал мөнгө аваад ич болдго юм байна гэсэн бизнес хүртэл гарцсан байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бүгд дээр бид нар өөрчлөлт хийх болсон гэж би хэлэх гээд байна. Тэгэхээр энэ бол төсвийн орлогыг төлөвлөхдөө бид нар бол нэг гарч болох эрсдлийг сайн тосч чадахгүй байна. Одоо яг Монгол улсын одоо төсвийн орлогыг төлөвлөгч уунч амархан л да. Хэдхэн төрлийн одоо эрдэс баялаг түүхий бүтээгдэхүүний экспортын бүтээгдэхүүний тоо хэмжээ үнийг маш зөв тооцох нэг талаар. За нөгөө талаараа за мэдээж яг одоо инфляци бас байна. За энэ хэдийг яг зөв оновчтой тооцож төлөвлөсөн тохиолдолд бол орлогын тал дээр уг нь бол юу гарах хэсгөл тэрсдэл гарах хэсгөл. Тэгэхээр энийг бол нэгдүгээр бодиттой тооцож чадахгүй байгаа. За нөгөө тал дээр бол тэр орлогоо бүрдүүлэх, нэгэн тооцсон орлогоо бүрдүүлэх улс төрийн болоод эдийн засгийн баталгаа бас одоо хангаж чадахгүй байгаас болоод эрсдэл гараад байна шүү дээ. Тэгээд орлого нь тасраад цогт дутаад тэгээд нөгөө төсвийн дутгал гих асуудал руу очиж байгаа. За түрүүн яг хуу Гамбатар гишүүн асуулаа. Энэ жил бол Монгол төгрөгийн одоо валюта Америк доллартай харьцах одоо ханил шиг бол төсөвт бол 1384 төгрөгөөр тоосч оруулж ирсэн тийм эдийн засгийн хөгжил юм, санги юм. За энэ бол яг өнөөдрийн бодит таншта харьцуулахад бол нэлээд доогуур юм ханш байна. Тий. За тэгвэл энийг бол өөрөө зах зээлэр тогтоогдох учраас баян хилбэлж яйдаг учраас энийг шууд одоо ингээд өндөр тогтоогоод нийт зарлжих юм бол бас болохгүй бол. За хэтэрхий доогуур тооцвол бас л одоо мэдээж болох. Тэгэхээр энийг ч гэсэн их нарийн бодож одоо бас төсвийн бусад үзүүлэлтүүдтэй уялдуулах асуудал байх шиг байна. За энэ дээр бол Монгол банкны байр суурийг асуухад бол бид бол Монгол банк бол энэ ханшиг бол нийт зарлах ёсгүй гэж байгаа. Тэнч бас баг. А гэхдээ санаа бол Монгол банк бас тооцдаг юм байна л да. Өөрийнхөө одоо арга хэрэгслүүдээр. Тэгэхээр энэ ийм юм одоо эрсдлүүдийг цаашдаа их бодох хэрэгтэй. Тэгхийн тулд бид бол энэ бодлогын шинжилгээ гэдгийг үнэндээ бол хийхгүй байна. За ямар нэг бодлого явууллаа, шивлээд үн тогтворж болох бодлого явууллаа. Тэгвэл тэрний урт хугацаанд, богино хугацаанд одоо ямар үр дүн гарав, ямар үр дагавар гарав. Ийм бодлогын шинжилгээ хийж байж бид бас сургамж авч байж дараа дараашаа төсвүүдээр эрүүлжүүлэх зөв оновчтой төсөв болох ийм одоо алхам хийх хэрэгтэй гэж бодож байгаа. За бид нар зөвхөн энэ төсөв, эх оны төсөвтэй ингээ харьцуулах зүгээр бид нар ер нь яагаад ингээ болохгүй байгаа юм бэ гэдээ харах юм бол гарцааг одоо улс төрийн тогтолцоо манай энэ байгаа төрийн тогтолцоотойгоо бол уялдаад ярьж байгаа юм л да. Жишээлбэл энд бол олон жил дамжиж байгаа төсөв төртгөн байнга нэмэгддэг юм төслүүдийн жагсаалт ингээд их хурлын гишүүдэд тараалсан юм байна. За тэгсэн чинь энэ яагаад ингэдэг юм бэ гэсэн нөгөө гишүүд тойрогтоо сонгуулийн өмнө дандаа сонгуулийн өмнө маш хөнгө тавьсан байгаа юм. Сонгуулийн өмнө ингээд за тойрогтоо нэг сургуульч юм уу, соёлын төвч юм уу, юу ч байдгийн те ямар нэгэн зам гүүр, ямар нэгэн юмны шавл тавьж авах хэрэгтэй гэдэг сонгуулийн өмнө. Шав тавиал за энийг ингээд төсөвт оруулаад ингээд шийдүүлсэн шүү. Манай гишүүн ингэсэн шүү л гэж байгаа дараагийн сонгуульд орох санаатай ингээд бүгдээр мөнгө тойрог руугаа татдаг. Тэгээд тэр нь мөнгөтэй өнө мөнгөгүй өнө хамаагүй нэг хамаагүй хамаагүй юу ч хэлсэн хамаагүй нэг 100 сая ч гэсэн 500 сая ч гэсэн тавьчих гээд тавиулдаг. Тэгээд тэрийг батлаа явуулчихдаг юм. За тэгээд нэг экспертизээр төсөв төртгөн дараа нь ингээд яг эн чинь ямар төсөвтэй барилга болох юм гээд эрэнгүүт л энэ 5 6 дахин өсчихсэн сая ярьсан 10 20 дахин өсчихсэн ийм одоо жагсаалтууд гарч ирж байгаа байхгүй. За тэгээд одоо яах вэ гэд тэгэхээр түрүүн Чулуунбат сайтч бас хэллээ. Яг ингэж дараа дараа жилийн төсөв суулгаж аваад мөнгө иддэг одоо ийм бизнес хүртэл гарцаа гэд. За энэ бүх ачаал тэгээд энэ яад гэхээр баахан олон юм 100 гаруй 200 гаруй энэ тэнд шав тавьсан энэ тэнд одоо сар залгаа хайцсан 2 3 давхар бариад орхицсан ийм байшингуудтай болчихдг.
Тэгээ энийгээ одоо бүгдийн хасан хаяа одоо мөнгө байхгүй тайра хаяа гэхээр бас нэг нөгөө өмнөх оруулсан хөрөнгө бол юу ч биш одоо хөрөнгө оруулалт биш бүр хөрөнгө цацсан аим шиг юм болж хувирдаг. Ингээд энэ ийм байдлаас одоо яаж гарах юм бэ гэдэг одоо энэ бүхний өртөг яаж хэмжигдэж байгаа нэхэр одоо энэ байна л да. 2013 зөвхөн 2013-аас 14 онд шилжиж байгаа тэр одоо төсөв төртхийн нэмэгдлийн гэхээр л энэ нийтдээ 272.5 тэрбум төгрөг болсон байна. Төсөв төртхийн нэмэгдлийн зөрүүн тэ. Тэгсэн өнөөдөр бол юу гэж ярьж байгаа нэхэр ер нь Улаанбаатар зөвхөн Улаанбаатарт нийтдээ 68 сургууль мөн төдий тооны цэцэрлэг барих хэрэгтэй. Энэ бүхний нийт өртөг 300 тэрбум гэж байгаа хэрэг. Өнөөдөр нөгөө бид нар хүүхдэд цэцэрлэг өгч чадахгүй, сургууль өгч чадахгүй, очлоод 3-4 ээлжээр 3-4-өөрөө нэг партнер сууж хичээлээд байгаа. Тэр бүх байшинг барих мөнгийг бид нэр хишаал хийд юм ингэж төсөөс гаргаж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл уул нь бол төслийн шинжилгээг бүгдээрээ хийя. Урсгал зардлаа нэг хэмжээнд нь бариад нэмкүүгээр бариад хөрөнгө оруулалтын зардлыг бол тусдаа хилцчээ. Ингэж он дамжуулахаа боли. Хөрөнгө оруулалтаа ач холбогдлоор нь жагсааж аваад нийгмийн хөрөнгө оруулалтыг нэг дор хийжээ. 10 цэцэрлэгийн суурь тавилгуугаар 5 цэцэрлэгээ шууд барьжээ гэдэг ийм одоо шинжилгээг тэг шинжилгээ хий гэсэн. Одоо ийм шинжил бол жишээл харагдахгүй байгаа юм л да. Бид энэ гарцаагүй жишээлбэл улс төрийн тогтолцоотой холбогддог байгаа. Гишүүн болгон тойрог руугаа юм чангаадаг. За тэгээд л одоо дараа нь дараагийн сонгогдох хэрэглүүр нь болдог. А хэрвээ энэ зөв шударга байсан бол би энэ бол зав бүр илүү том юм байна уу гэж хардж байна л да. Мөнгө нь байхгүй ч гэсэн яаж игээ тусах чи одоо хүмүүсийн дунд яригадаад байгаа тэр эсвэл одоо яадаг юм байна те. За төсөвт суулгацсан шүүгээ 50% авчдаг юм уу яадаг юм. Тэгээ одоо тэрнээс хасаа айчвал баларх гад гэдэг. Тэгээ одоо яаж игээл дараа дараагийн онуудад хойшлуулад яваад байх ийм сонирхол байна уу гэж би шулуухан ихэд жишээлбэл хардж байгаа. Тэр 10% асуудал юм. Одоо ингээд зар сурталгааны цаг байна. Тэгээ түүний дараа ингээд үргэлжлүүлээд ярья. Манай ерний өмнө хүн яа. Эх орны хөрсөн боловсрсон байгалийн зэрэг чадрын жимсийг орчин үеийн дэвшилтэт технологи ашиглан таны сонголтонд нийлэх цорын ганц ундааг бид бүтээлээ. Зуун дөрөвд амжсан сонголт. Зуун чадрын ундаа. Консервантгүй, концентрасгүй. Samsung Galaxy Note 3-ийн эхний 100 худалдан авагч онцгой бэлэгтэй. Unitel. Юуруу ч танайг эрт хүрнэ. Захиалгын үтс 31.91. Өнцгөрөө хүнээ байх юм аа. Өнцгөрөө. Эсвэл Крист. Өнцгөрөө. Эсвэл Крист. Бидний төстэй бамбар цайрмаг 19-ийнхэн олон гэхээр засаж байна. Ах жаргалтай гэр бүлээрээ бамбар цайрмагаа эдгэндээ их мутаа цуглуулаад бамбар 11 төсөөр бүтээгээд X-Box. Бамбарыг бүтээсээр бүтээж зүгээнхээ. Бамбар төстэй гэсэнгүй бүтээгээд өндөг дугуй бэлхэн даваарай. Бамбар Тэнцэж дууслаа. Тэгэд бидний хоорондох бүх юм дууссан. Оо, хүлээлтээ. Чи юу чи биднийг орхиж байгаа мó? Бидний хүндрэл. Аа, тэгвэл би явахгүй дээ. Өөрийн үлдэгдэлд баяртай гэж хэл. Хүл шүдний төлөө гэд оо, орбит зэжэл. My thoughts are falling.
Sky Media үзүүлж байна. 10-р сарын эхний 7 хоног хайр дурлал. 2-р 7 хоног инээдний. 3-р 7 хоног адил явдал. 4-р 7 хоног аль шинж нүүдүүдийг төвөргүй үзээрэй. Та яг одоо үзэлцэн аваад Sky Media видео санд тавтай морьс. Sky Media. I think I'm gonna laugh at you. If I concentrate hard enough, I can make things move. Өлтхөөр үнээ байх юм аа? Үлтхөөр үнээ байх юм аа? Үлтхөөр үнээ байх юм аа? Samsung Galaxy Note 3-ийн эхний 100 худалдан авагч онцгой бэлэгтэй Unitel. Нэгрөөтийн үх танайгээр төрнө. Захиалгын үтэс 31-19-11. Манай ерний өмнө хүйе. Эх орны хөрсөн боловсрсон байгалийн зэрлэг чадварын жимчийг орчин үеийн дэвшилтэт технологи ашиглан таны сонголтод нийлсэх сорийн ганц ундааг бид бүтээлээ. 100 зууны дамжсан сонголт. 100 чадварын ундаа. Консервантгүй, концентрасгүй. За ингээ уянга төрөнийхөө санааг төвтгүүцээгээд тэгэд оюун багш бас санал өгөх үү? Тий, яг би бол ерөнхийдөө тэг бидний улс төрийн систем тогтолцоо мань өөрө зөв явуулахгүй байна. Жишээлбэл одоо сөрөгчөн одоо төсөөлөл хөл зөрчлөө одоо энэ том хариуцлага тооцох хэрэгтэй гэж байна шүү дээ. Гэтэл одоо яагаад уулын энэ хариуцлага тооцоод ингээ явдаг бол юм зүй зөвсөөр ороод ном журмаар явхаар тий. А гэтэл тэрхгүй маний сөрөгчөн юм баг гэхээр мань тийм биш байгаа байхгүй. Тийм хууль зөрчлөө, ийм том хууль зөрчлөө хариуцлага тооцох ёстой гэж ярьж ирсэн аа. Одоо хамтраа зөвшөлдсөөл ингээд ороод ирж байгаа байхгүй. Дахиад дараагийн он шилжүүлээд. Тэгэхээр эн чинь өөрөө нөгөө миний одоо ороод хийж байгаа дүгнэлт бол ерөөсөө энэ шинчил явахгүй юм байна аа. Манан бол яг хэвээрээ байна аа. Яг бидэнд харагдах дүрэндээ болоод ман сөр хүчин ч юм шиг их хурлынхаа өмнө айгүй мундаг засгийн газар шүүмжлэл жүжиглээч байгаа юм шиг. А тэгээ яг мөн чанартай болохоор зэрэг ерөөсөө хоорондоо тохиролцсон, тэмрэлцсэн ийм хэвэрэл байна. Тэгэхээр би бол манан арилаагүй байгаа юм байна. Энэ төсөв том шинжилгээх боломжтой бол бас байхгүй юм байна. Ер нь бол бид нар бүх юмыг шинж төсөв гэдэг бол манай гэрт байгаа нэг л зүйл. Нэг л зүйл. А энэ төсвийг шинжилхийн тулд ер нь бол томоор нь харж ээж энэ улс гэрээ авч явж байгаа тэр суур юм аа өөрчлөхгүй болохгүй юм байна. Энэ бол үндсэн хуулийн шинжил засаглалын шинжилгээний хэлбэрээ. Өөр юмар бол бид нар их хурлд бол сая байгаа шүү дээ. Төсвийн доктортой байдлаг бол гээд энэ нэг сарын нэгээс мөрдөж байгаа. Сая энэг юг 18-1-ээ баримтласан бол төсөв шууд буцаах хэрэг нь их хурлын дараа чинь байгаа байхгүй. Тэр төсвийн төсөл орж ирэхэд нь
учлараа надчин шууд төсвийн тусаа шаардлага хийхгүй байна. Тэгээ буцаад чадсан бол засгийн газар ажиллах хэрэгтэй. Нэгэсэндээ засгийн газар их хурлыг илгээлээд байгаа байхгүй. А дээрнийх нь манд нам зөрөвч ингээд асуудал хуулийн дагуу тавьж л нэг аяг найрандаа байнгын орон дээр очихтэй 10 гишүүний 2 нь маний нөхдөд байдаг учраас тэнд очиж унах гэдэг бас мэдээд байсан шүү. Хоёрт нь ер нь нарийн утгаар бол манай үндсэн хууль өөрөө эдийн засагчаагүй үндсэн хууль санхүүжээгүй яг 92 онд баталчих чөлөө зах зээл гэж юу гэдэг ч мэдээгүйсэн. Яг 92 оны төсөв баталчих үед баг манай улсын төсөв нь өөрөө улсын 100% эдийн засгийг хангаж байсан. Яг тийм төсөв баталчихсан байж магадгүй. Өнөөдөр бол бид нар 20 их найдаас дөнгөж 7 их найдын их хурл мэд зар баталж байгаа байхгүй. А цаана 14 их найд нь чөлөө зах зээлд эргэлдэж байгаа. Энэ бол шал өөр цаг үе ирсэн манай их хурлынхан манас ойлгохгүй яваад байгаа юм л. А дээр нь мөнгөний бодлогын асуудал бол харин тэр 20 их найдын гол хэмжүүрүүд байх хэвээр. Тэгээд энэ дээр би сая юмга гишүүн хэллэл дээр нь манан арилдаг байна. Манан одоо тэрэлдэж байна гэж. За яг урд нь яг тэрэлдсэн байж болох юм. Яг одоо бол тэрэлдсэний биел ав харахгүй л байна. Өөрөч тэрэгэвгүй л байна. Тэгэхээр гурвуулаа тэрэлдээд байгаа юм шиг. Аа нэггүй. За тэгэхээр би одоо юу хэлэх гэж байна гэхээр энэ асуудлын болны юунд байна гэхээр яг тогтолцоо гэж бас нэг ярьлаа л да. Тэрч бас нэг тал энэ зүг. Энэ үгцэр улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүн зэрэг байна гэдэг чинь өөрөө нилээд олон юм ер нь хэцүү байдлаар үтлэгч байгаа байхгүй юу? Энэ асуудлын нэг одоо гол сэжүүр нь энэ л байна гэж бодож байгаа. Тийм учраас энэ цаашдаа бол бид нар бол одоо холбогдох хууль дээрээ оруулаад хууль тогтоох байгууллагыг гүйцэтгэх асуулын байгууллагаас салах асуудал бас л энэ төсөвтэй холбоотой асуудал гэж бодож байгаа. Тэвэрлэхгүй дээр нэг бас санал болж байгаа юм. Гэтэ би бол өнөөдөр улс төрийн байшурнаас хэлж байгаа юм биш үү? Зөв өөр хувь хүний санала хэлмээр байна. Жишээ нь яг Монголын эрх ашигын төлөө өнөөдөр энэ хоёр сөрөг хүчинчээ их хэрж байгаа нам чи бас хаяа тэрвэрлэх хэрэгтэй гэж би бодлоо. Жишээ нь гэр бүл гэр орондоо шилээсэн хүн хүүхдүүдийн төлөө авгаа нөхөр хоёр ээж аваа хоёр тэрвэрлэнэ шүү дээ. А ганцхан шалтгаан нь юунд байна гэвэл яг төсөв дээр гэр бүлийн төсөв дээр бол жишээ нь нөхөр нь авгаагаа үчи одоо ингээд арайч хоол унд хүүхдүүдээ бид янзалж явах чинь гутал аваад ах юм нэмж уруулын бодог аваад ах юм шал димид яванаас олчлоо үгүй хөшиг зүгээр байх чи шинэ хөшиг аваад ах юм бид нар ийм зартуудаа айгүй сайн хэлцчихэж баталдаг энэ маань нөгөө хөрөнгө оруулалт нөгөө зархайн зардал шүү дээ. А одоо бид яагаад байгааг бол ирэх барьж байгаа нам за тэр гихтний ирэх барьж байгаа хэн байдгийг авганы юм нөхөр нь дуртай юм аваад үрээд байгаа байхгүй юу энэ дээр л бид нар анхаарах хэрэгтэй гэж би бодож байна. За оюун судлаач би одоо иргэний байр сууриас ярмаар байна. Тэгэхээр зэрэг ингээд ярьж байгаа юмнууд их хурлын гишүүдийн ярьж байгаа үгнүүд одоо өнөөдөр энд ярьж байгаа үгнүүд бол дандаа гоё юм ярьдаг. Жишээлхэн бол төсвийг одоо реформ хийх хэрэгтэй. Үнэхээр санал нэгтэй байна. Ингээд мэдээж юмнууд байгаад байдаг. Жишээлхэн бол одоо энэ сая судалгаа ингээд харахад хямралд орсон орнууд мөнгөний ямар бодлого явуулдаг вэ гэдэг ингээд судлаад үзэхэр зэрэг одоо зөвлөн бодлого явуулдаг. Жишээлх юм бол өчтэй яг ингээд эдийн засгийн мөчлөг муудад унаад эхтэнгүүд засгийн газрын зардал өсөд. Тэгээд гайгүй зардал нь өс засгийн газар дэмжээд өгсөн учраас эдийн засаг сэргээд ирнэ шүү дээ тий. Тэгэнгүүт засгийн газрын зардал буураад ингээд эдийн засгаас ерөнхийдөө оролцоогоо татаад авчдаг. Уу энэ одоо хүн болгоны мэддэг юм байж хахад одоо ингээд их хурлын гишүүд энэ мэдлийн хүмүүс ингээд яриад байгаа мөртлөө яг ажил дээрээ болохоор зэрэг хэрэгжүүлдэг. Энэ одоо хизээ хэрэгжих юм бэ? Тий. Одоо нэг эвгүй ч юм уу ихтэй ялчихад одоо иргэний байр сууриас ярьж байгаа учраас нэг онгоо ярьчмаар байна л да. Нийлэн хүмүүст хүрэх байх гэж бодож байна. 76 гишүүнийг явж хагаад аварт орчихно. За тэгсэн чинь аврах одоо тэр онцгойгийнхэн гэдэг юм араас нь ингээд атсан чинь бүгдийг нь оршилцсан байна гин. За яач ба энэ чинь амьд одоо шархсан хүн байхгүй мө яах юм бэ гэсэн чинь зарим нь би өхөөгүй байна л гэж хэлээ. Би тэгээд дандаа худлаа ярьдаг юм чинь гэж одоо бас л худлаа ярьж байгаа ах гэж оршилцлаа. Энэ бол жоохон тийм ерөөсөө их эвгүй. Тэ одоо ингээд нэг яриад байдаг, худлаа яриад байдаг хэрэгжүүлж байгаа юм бол үнэндээ харагдахгүй. Тэгээ нөгөө талаас нь
За гэрте гэр орнотой их зүүрлж байна. Тэгэхээр улсын төсөв бол томруулсан өрхийн төсөв яалтчгүй тий. За тэгээ ингээд харахаар зэрэг байна штэ. Цаад объект нь Монгол улс байгаад идэг. Тий. Тий. А тэгээд эхнэр нөхөр хоёр одоо нэг л ийм таарамжгүй эхнэр нөхөртэй айл юм шиг л ерөнхийдөө харагдаад идэг. Гэхдээ зарим юм дээр зөвсөлчөө та нарыг тэмрэлтгэж зөвшөөрнө. А зарим юм дээр тууштай байх хэрэгтэй шүү дээ. Одоо жишээлбэл уянгаа гүшүү ярьж шүү дээ, тий. Саяны гэр одоо хөрөнгө оруулалт нэг л одоо үнэхээр энэ болохгүй нэ дөнгөж шав тавьсан юм байгаа гэвэл зөвшөлтмөр хүлээх шүү дээ. Тэгээ ингээд нэг ерөөсө тогтолцоо болохгүй байх гэдэгтэй бол үнэхээр санал нэг байна. Тэгэхээр энэ одоо хизээ хэрэгжих юм бэ? Хизээ хэрэгжих вэ? Хизээ вэ гэдэг нь надад айгүй сонирн байна. 2014 оны төсөв дээр одоо хэрэгжүүлээд эхлэх боломж байхгүй юу гэж одоо та бүхнээс бүгдээр ингэж ч асуумаар байна. Ингээд жигтэй хүн гоё ярьдаг шүү дээ. Би зөвхөн иргэний хувьд. Ахаа. Яг нарийнд бол энийн дээр танай мэрэгжлийн байгууллагын дуулалт дутагдж байгаа байхгүй юу? 76 нөхөр бол эдийн засгч нар биш. Санхүүч нар биш. А бид нарын иргэдийн гол алдаа юу гэдэг вэ? Нөгөө хэдийг бурхан бие бодчихдаг. За эднээс та бурхан шиг юм гаргаж ирнэ. Яг нарийндээ бол их сургуулийн институтууд, яг энэ санхүүгийн сургуулиуд яг энэ төсөвтэй холбоотой онлайн буюу практикийн алдаа гаргасан ил тодор зарлаж явах хэрэгтэй байхгүй юу? А гэтэл энэ юм нөгөө мэрэгжлийн байгууллагууд нь хилдэхгүй, мэрэгжлийн уусууд нь хилдэхгүй. Нөгөө 76 эдийн засгийн биш нөхдөдөөс юм уу санхүүж биш нөхдөдөөс айгүй гоё тоо асуугаад байдаг. А нөгөө хэд нь бол яг цаана мэдэхгүй байгаа хөөх. Тийм шүү дээ. Энэ дээр би бас хариул шууд хэлье гэж бодож байна. Саяхан бид нэр бас төсвийн хувьтай холбоотой, төсвийн шинэ хувьтай холбоотой, ерөн төсвтэй холбоотой том илтгэлүүд одоо судалгаа хийлээ л дээ. Тэгээд ирсэн чинь хэн сонсч юм бид нэрийг оюутнууд хүрээд ирсэн. За тэгээд нөгөө бид нэр энэ судалгаа сонсох тэр гол хүмүүсийн ураг юм уурсан ирэхгүй байна. Бидний судалгаагаа бол хийдэг. Хүргэх гэж үздэг те аль болох тэрний төлөө хэцүү тэмцэх хэрэгтэй. Яг сонсох хүмүүс нь ирж өгдөг л байхгүй юу? Тэгээд үнэхээр судалгаан дээр үндэслэж л бодлого явуулдаг л та. Тэгээд манай одоо судлаач нар бол бас нэгэн мэрийж байна. Тэгтээ хоёр талын л асуудал шүү дээ. Угаасаа бид нар чийдгээ хий сонсохыг сонсхий. А нөхдүүд бол бас зав гаргаж ямар нэгэн хэмжээгээр оролцож эсвэл дуудаж уулзаж тэр илтгэлийг сонсдог ч юм уу. Үнэхээр одоо их хаахтар их сайхан гүнзгий судалгаанууд сайн хийсэн. Тэгээд харамсалтай бид нэр оюутнуудтай энэ уг нь бол бүр улсын хэмжээний том хурл болсон. Тэгээд цаал хоосон яах юм? За хоосон байж ахаар нөгөө хэд оюутнууд авчраа оруулчих. Тэгээд нэг бол Ганбаатар гүшүүн бол нийлэн тавьдаг баха. Яг энэ дээр шүү дээ. Яг одоо миний зөвлөх тавсрын багш гэдэг одоо яг наадхаж бид намайг өрөөгөл тэ. Тэгээд бүр яг нэг нэвтрүүлгээр бас та нар нэг хагас тутуу гарсан. Тэгээд бүр өнөөдөр очиод эдийн засгийн дэгнэлээр нөгөө сувдаа гээд өгш байгаа шүү дээ. Бүр сувдаа өгштө бүр өчигдөр уулзсан шүү. Тэгээд өнөөдөр уулзаад тэг хамтарсан судалгаа мудалгаа хийгээд ингээд ярьж байгаа. Зүгээр энэ дээр нэг дашрам хэлэхэд байна шүү дээ. Манай эдийн засгийн тэнхмийнхэн ийм дайчин ан дээр одоо ингээд анхаарал явж байгаа. Бас хэд хэдэн би судлаачтай уулзж байгаа. Зүгээр ер нь бол манай судлаач дотор зарим доктор одоо цол мол авсан хүмүүс бол маш их бие үнэлдэг. Ялангуяа оюут толгойн талаар ийм олон жил одоо манай уянгаа гүшүүн байна уу 8-9 жил манай тав үзэ байна олон жил явж хахад манай судлаачид бүгдөө оюутлахад бие үнэлсэн юм уу яасан мэдэхгүй таг байдаг. Үнэхээр энэ дээр бол их гайхдаг. Яагаад өнөөдөр энэ оюутлахын гэрээний талаар юм судлагдхан гаргадгүй юм? Яагаад өнөөдөр яг энэ төсвийн асуудал дээр өнөөдөр эдийн засгийн чиглэлийн бүх сургуулиуд профессорууд өнөөдөр энэ предметчүүд энэ судлагдхан байхгүй юу? Гаргаж ирээ тавиад дүгнэлт гаргаад рекомендациудаа биднэрт бүр өгчих хэвээр. А тэрийгээ зүгээр эрд сонсох уугаа зүгээр хүлээх биш, энэний төлөө тэмцэх, зүтгэх иргэн ардаа зүгээр би Эйнштейний үгийг хэлэх их дуртай л да. Муу улс төрчд байгаа учраас энэ орон ийм ачаагүй байгаа юм бишээ. Муу улс төрчдийн талаар эрдэмтэд судлаач жирийн иргэд бид юу ч хийдэггүй учраас өнөөдөр энэ орон ийм бөөлцтгмаар байгаа маа гэж нэг үг хэлжээсэн. Тэгэхээр тэрэн шиг тийм ээ бизнесмэнүүд өнөөдөр тэр баялаг бүтээж байгаа тэр хөдөлмөр хийж байгаа хөдөлмөрчд үлдэрч нь төрийн бас байгууллагууд нь өнөөдөр яг парламент дотор ганцаардаад заримдаа дуу маань хүрдэгүү заримдаа хүч төрмөгийлүүлдэг энэ олон зүйлүүд дээр бүр ингээд нөмрөө давлгаалаад ороод ирдэг иргэний нийгмийн энэ зүйл бол усаагаас хэрэгтэй. Яг дотор нь одоо энэ зүйл шүү дээ. Яг энэ асуудлыг ярьдаг хөрөлдөнд ирж байгаа. А тэр дотор уу тийм ээ
мөнгөтэй гэрэлцсэн, мөнгөнд дурлцсан, мөнгнөөс өөр юм боддгоо. Ийм ачааг устдчих байна. Эх мэдэл мөнгө хоёр нийлсэлээр тэднийг эвдчихэж байгаа. Энэ их барьж байгаа нам нь байна уу, урд нь ирэх вэ? Энэ ачааг уусуудыг тас зогсоохын тулд штэ. Тэд нэг өдөр ухаан ороод маш сайхан сэтгэлтэй болчоосоо гэж бодхоосоо илүү ямар ч муу сэтгэлтэй хүн гарсан сайн юмээс өөр аргагүй бидний тэр иргэний нийгмийн тэр маш том оролцоо, эрдэмтний оролцоо их чухлаа. Энийг бол одоо би санал нэгтэй байна гэсэн юм. Оюун докторын би асуултанд бас хариулчмаар байна да. Маш их зөв асуулт хүндж тавилаа л да тавал. За ингээд улс төрчд их хурлын гишүүд маш сайхан юм ярьдаг. Нөгөө ярьж байгаа юм хэрэгждэггүй гэж. За тэгээд яагаад гэж те. Энэ бол бас яа харахгүй л бид нэр бодох асуудал хизээ хэрэгжих юм бэ гэж. Энэ бол би бас зөвхөн хувийнхаа бодлоо хэлэхэд бол өнөөдрийн манай эдийн засаг бол улс төр хөлөгдсөн эдийн засаг байна. Хайшаач гарч чадахгүй улс төр төлөгчдөө. Тэгээ эдийн засаг маань. Яагаад гэвч зэрэг одоо ирэх баригчин ч юм аль нэг нь зорим шийдвэр гаргаад өөрчлөлт хийхээр ирүүл бас улс төр тэрийг хүлээд авчдаг. Тэгээд нөгөө ярьж байгаа юм маань хэрэгжихгүй. За тэгэхээр энийг задлах асуулыг бид нар бол бас сайштай тавих ёстой. За нэг хоёрдугаар нь бол хүсэхгүй байхгүй. Үгүй яана гэж. Одоо үүн тийм зорим хүсэл одоо шийдвэр гарах хэрэгтэй. За нөгөө нэг асуудал бол одоо би бол энэ төсөв хилцэхэд бол ер нь бол нээлттэй иргэдийн оролцоотойгоор бид нэр хилцэх ёстой. Тийм учраас одоо энэ асуудал дээр бол бас цааштай өнөхөр анхаарах хэрэгтэй. Энэ бол зөв шүүмж. Тийм учраас би одоо ардс намын бүлгийн одоо төсвийн асуудлаарх ажлын хэсэгт бол одоо Монголын их сургуулийн эдийн засгийн сургуулийн одоо судлаачдын одоо гаргасан шинжилгээ байвал урьж байна аа бид сонсё. За дээр нь бид тэгтээ бас бүх юмыг дандаа одоо ингээд бас хараар удаж бас болохгүй. Өнөөдөр бол бас шинийн бас нэвтэрчээ шүү. Жишээ нь орон нутгийн хөгжлийн сан. Орон нутгийн эрх мэдлийг одоо өргөжүүлээд улс төрчид хуваарлах биш, иргэд өөрсдөө оролцоотойгоор мөнгө хуваарлах чинь маш сайхан үр дүн өгч гэж байна шүү дээ. Тийм учраас иймэрхүү зорим шийдвэрийг бид нээс ааштай гарах хэрэгтэй. Тийм тийм. Тэгэхээр би бас шууд одоо нэг юу хэлчмээр байна л да. Бид нар судлаач нар одоо энэ дуу хоолойгоо хөрөгхөхийн тулд телевизээр одоо энэ судалгааных нь ажлыг ярилцдаг тийм цагтаа болцсон л доо. Тэгээ ганцхан бас тэр цагийн маань хүмүүс хэр үздэг. Тэгэхээр Монгол улсын их сургуулийн эдийн засгийн сургууль, ер нь бас их сургуулийн бусад сургуулиуд байх, хөдөө аж ахуйн сургуулиас чи нэлээ 3 багш орсон. Гой маш мундаг судалгаанууд хийдэг. Тэгэл одоо аргаа аргатай юу ч гэсэн нэвтрүүлэг хийгээд байгаа даа. А тэгээ их сайхан санаанууд гардаг. Тэгээ бид нэр энэ судлаачдын дуу хоолойг хөргөхтэйэр бид нар ч бас дутагдaltaй байх гэхдээ бас та нарт хэлэхэд төрөүний хэлснээр бас яагаа тэгээ өрсөнд бол баярлалаа. Бид нар бэлэн одоо судалгаа байж байгаа шүү. Яваад очие. Оюун докторын хэлсэндээ ер нь судлаачид манад одоо судлаачид манай докторууд эрдэмтэд их сайн ажиллаж байгаа юм. Тэрийг олон нийтэд хүргэж чадахгүй байна. Ялангуяа энэ олон нийтийн мэдээллийн хэрэгслүүдэд дамжуулаад телевиз, радио, сони хэвлэлд дамжуулаад олон нийтэд хүрэхгүйгээс болоод нөгөө ямар арт хүм бэ, яг тийм төр засагтай байна гэдэг нэг үг гэдэг чинь яг тийм л байдалтай байна л да. Оюутнууд одоо залуучууд ирж уулзаж яхад маш шин сэтгэлтэй, маш шинээр одоо манай энэ төсөгийг харж байгаа залуучууд үнэн дээ шүү дээ. Тэгэхдээ тэдний чинь гарч ирэхгүй байна. Тэдний цөөхөн ихэнх нь бол ерөөсөө манай энэ өдрийн хэдэн өдрийнхэн сониг уншсан, цөөхөн ороод байна телевизийн гол мэдээний програмуудыг үзчихэл манайхан чинь тэгээд солонгос кинонд орчихж шүү дээ. Ийм болохоор чи нөгөө боловсрол мэдлэг ер нь улс төр эдийн засгийн одоо ёсортхон гэх юм уу чадвар нь ерөөсөө сайн дэжилчихгүй байна. Тэгэхээр би зүгээр одоо юу гэх юм олон багш нарыг судлаачдаг жишээлбэл олон нийтэд хүрэх гэж хүрэхгүй болохоор ингэж юм гэдэг бол би бол арай өөр өнцгөөс тайлбарламаар байна. Жишээлбэл судлаачд бол судалгаагаа л хийж байгаа хүмүүс. Ерөөсөө мөн чанараараа тэр хэвэл мэдээлэлд гараад ингээд л тэр тал дээрээ эдгэрийн одоо нэг тийм сүртэйч ажиллахгүй тийм. Тэгэхээр бол яах вэ гэхээр ер нь бол уур шунда ямар байх хэвтэй. Бид нар ингээд л өөрсдөө хүрэх гээл ядаал тэр телевизэд зардаг мөнгө төргөн ч аяг бол мэдээж байхгүй л байгаа тийм. Тэгэхээр яадгүйхэр төр өөрөө
тэр хүмүүсийг авсан хажуудаа институттай тэр одоо тогтолцоо байнгын бүтцэл байх хэрэгтэй байхгүй юу? Ер нь бол уулна. Уул шугамда. А тийм бүтэж байхгүй манад бүх юм ингээд задлаад хайцсан. Харин бол сая боловсролын сайд бас тийм шинжлэх ухааны технологийн парк байгуулад бүх салбарын эрдэмтдийг цуглуулад төвлөрүүлээд тэдний оюуны эзэг улсын хөгжилд одоо ашиглаж хэрэгжүүлж яадаг бүр ингээд туршилтыг явуулж яадаг тэдний оюуны эзэг ажил болгох үйлдвэрлэлд нэвтрүүлэх тэр туршилтыг явуулж яадаг юм бүхэл бүтэн одоо шинжлэх ухааны технологийн парк байгуулъя гэдэг санс нашлага яваад хуулийн зүйл боловсруулаад байж байгаа юм билэ. А энэ бол харин одоо энэ оюун санааны одоо бүгнэрлийг зөв талд зөв хөгжилд нийт хэшин чиглүүлэх харин тийм зөв гарц болж байгаа байх гэж ингэж бодож байна. Ер нь бол ямар оюун ямар сонгогч байна тийм төр засаг байгаа гэж сонгогчдод буруу хэлэх болов шүү. Би бол боддгийн хэрвээ болохгүй энэ улс орныг чирж явах урд нь байж чадахгүй юм бол те хэрвээ сонгогчдод хөтлөгдөж байгаа бол тэд нар ямар төрийн хүн байх юм бэ? А тийм мэдээ сонгогчийн хэрэгцээ шаардлага ойлгомжтой. Энэ улс орныг хааш нь авч явах юм? 20 30 40 жилийн дараа хаа нүрэх юм гэдэг имий толгойд нь байгаа дээр нь байгаа хүмүүс мэдхгүй харин одоо хөтлөгдөж явна гэдэг бол энд ямар ч ирээдүй байхгүй. Тэгэхээр би бол зөвхөн маас л зөвхөн одоо энэ юу гэдэг төр бол ялангуяа энэ төсөвтэй холбоотой юм дээр их хурл бол засгийн газарт маш сайн хариуцлага тооцдог байна. Жишээ нь одоо энэ жилийн өнгөрсөн жилийн 13-ны хөрөнгө оруулалтаас 399 тэрбум төгрөг 8 сарын 23-нд төсөл зураг байхгүй гэдгээр сая хасагдж байгаа байхгүй. Бүх мөнгө нь бол байгаа. А гэтэл энэ ажлыг бол 4 сарын 1-нд чинь энэ төс тэр тендерментэр шалгуулдаг тэр агентлагийн хийгээд дууссан байх ёстой байтал 8 сарын 23-нд огц зураг төсөл байхгүй гэдгээр сая 399 тэрбум төгрөгийн ажил хасагдж байгаа байхгүй. Тэрийг хариуцаад хийж байгаа. Тэр нь хариуцаад хийж байгаа улсууд нь иргэний байр сууриас ярьж байна те. Хариуцлага тооцдог болый. Өчнөө жилийг ярьж байна шүү дээ. Хизээ тооцсон би. Тэгэхээр бид ингээд төсөв ярьж байгаа мөртлөө яг одоо сая энэ хариуцлагаа яриад эхлэхээр шүү дээ. Төсвийн хууль, засгийн газрын хууль биш эцсийчтэй бид ингээд үндсэн хуулиор яваад очиждаг. Зөвл миний бодлоо бид нуур зөндөө энэ асуудлыг маргаж яасан шүү дээ. Хариуцлага тооцдгүй ийм үндсэн хуультай тогтцоосоо аль ч улс төрийн хүчин их хурл нь засгийн газраа блокж болно, засгийн газар нь их хурлыг ерөнхийлөгч блокж болно, ерөнхийлөгчийн одоо нөгөө хоригийг буцаагаад их хурл нь буцааж болно. Гэхмэчлийн маардаа хариуцлагын аюулгүй сан тогтолцоо байхгүй. Одоо 20 жил биштэй сан санхүүгийн хариуцлага хүлээсэн, ёс суртахууны хариуцлага хүлээсэн, эсвэл эрүүгийн хариуцлага хүлээсэн ийм том улс төр юус байхгүй байгаа байхгүй. Манад бол ерөөсөө яг хариуцлахгүй энэ тогтолцоо өнөөдөр болтол яадаг тэр нь бүх амьдрал дээр байн гараад байгаа. Ялангуяа энэ төсөв дээр. Тэгээ хариуцлах гэхэр үү штэ. Ганцхан улс төрийн хариуцлага хүлээвэлг нь өөр бусад хариуцлагын одоо тогтолцоо байхгүй штэ. Ганц жишээлх юм бол солонгоч жишээлх юм бол олон хүн суулгаж явсан автобус өндөр одоо гүүрнээс унлаа гэвэл шууд хариуцсан сайдд хариуцлага алдчихлаа би одоо огцорё. Тэгэхээр одоо тийм тохиолдолд биш. Ёс суртахууны хариуцлагатай. Тийм. Тэгэхээр манайх бол ерөөсөө хизээвэ гэдэг нь үнэхээр одоо чухал. Төрийн тийм соёл төлөвшөөх байхгүй юм байна. Хизээ төлөвшүүлэх вэ? Яа төлөвшүүлэх вэ? Төлөвшүүлье. Энийг хамгийн гол нь байнгын яг энэ асуудлуудыг ярих нь одоо эхний ээлжинд бидний ажил. Энэ 76 дотор ч юм уу эсвэл гадна ч байх та дотор ч байх та одоо бидний найз нөхөд бид ер нь бол байнгын ярьдаг. Эхний ээлжинд ярих нь бидний ажил. Бидэнд ямар гүйж очиод алгадаад унгах хэрэг байхгүй шүү дээ. Зохиод унгах хэрэг байхгүй. Яриад байдаг, яриад байдаг. Энийг бол ард иргэд маань энийг маш сайн ойлголттой байгаа явдлууд бас энийг баг багаар наашлуулж байгаа. Өнөөдөр энэ яг энэ ширээндээ суугаад манай судлаач багш маань ингээд хоорондоо яриад байгаа нэг алхам. Тэгэд эцсийн дүндээ би түрүү хэлээд шүү дээ. Энэ төсвийг хариуцлагатай болох ганцхан юм юу вэ гэвэл шүү дээ. Төсвийн даалгавар, төсвийн төсөөлөл гэдэг одоо энэ 3 сараас өмнө явдаг шүү дээ. 3 сарын 20-д өмнө хайрцгалтай. Гэхдээ яг тэр үед байна шүү дээ, тийм ээ. Аймаг болгонд нөгөө улсын 3 талд хэлцээр, аймгийн 3 талд хэлцээр гэдэг шиг яг багш нарын төлөөлөл нь сууж байгаа л, цэцэрлэгийн багш нарын төлөөлөл нь сууж байгаа л, боловсролын газрынхаа даргатайгаа сууж байгаа л. За энэ жил ийм төсөв орж ирнэ, хүүхдийн тоглоомд хэдэг өгөн шүү, компьютер хэдэг өгөн шүү гэдгээ ярьж ингэж төсөөлдөг. Яг энийг шаардаж өгдөг. А тэгэл одоо юу гэдэг дээшээ яваад ирэхлээсэн зэрэг яандууд дээр одоо төмөр замын ажилчид нь төмөр замынхаа даргатай энэ жил манайх ийм орлого орох юм байна, ийм төсөв гаргана шүү, хүмүүсийн цалин ингэн шүү, нийгмийн асуудал ингэн шүү гэдэг
Тэгээд дараад нь бүр тэрэн дээшээ яваад ирэхлээр зэрэг баялаг үтээж байгаа үйлдвэрчин нийт татварыг төлж байгаа. Засгийн газар хэзээш татвар өөрсдөө бий болгодог, ургуулдаг. Нөгөө эзэд нь өөрсдөө хурж байгаа. Энэ гурван тал нь институт нь хоорондоо ярьдаг. Нөгөө мөнгө чинь би ингэж авлаа танаас. Би энийг чаар ийм юм зарцуулъя. Бизнесмэнүүдэд та нартай би нийлж ингэж хийн. Та нарыг би ингэж зах зээлээр дэмжинэ. А нөгөө улсуудтайгаа бол цалингийн чинь ингэн нийгмийн асуудлыг ингэн тэтгүрээ ингэж шийднэ гэдэг энэ нийгмийн зөвшөлтөд яриа хэлцэл гэдэг юм чинь энэний хөөсийг дарж яадаг. Энэ соёл өөрөө байхгүй байна гэж хэлэхээсээ илүүтэйгээр иргэд маань бүгдөө би өөрөө 6 жил үйлдвэрлэх үлдэрсэн. Би 6 жил байхдаа одоо та нар яг энэ төсвийн үед бол төсвийн үед та нар хэрнээ сонсч ирсэн бол улсын гурван талд хэлцээр гэдгийг одоо бүр бүтэн жилдэнгээ л ярьдаг байсан биз дээ. Яг энэ өнөөдөр манай үйлдвэрчнийх одоо энэ хэрэгжүүлэх гэж байгаа эзлүүд энийг хэрэгжүүлэх гэж байгаа. Ямар ч байсан өнгөрсөн 6 жил дандаа улсын гурван талд хэлцээр гэдгийг ярьдаг байсан. Та нар сонссон бол энийг ойрын үед ерөнхий сайд маань хэрэгжүүлнэ. Би юмыг цагаанаар харж байна. Сайхнаар харж байна. Өнөөдөр энийг үйлдвэрчин эзэд нь ойрын үед маргааш нөгөөдөг энэ хуралдаан болно. Болно гэдэгт би уриалж байгаа, итгэж байгаа. А яг энэ хуралдаан байж тээ. Яг эрдэмтэд хажуунаас нь харин хөндлөнгийн дүгнэлт гаргаж ирдэг. За жоохон бүсээ чангалъя. Харин тэрний оронд хэдүүлээ төмрийн үйлдвэр байгуулчихъя. Хадааса хэдэг болчихъё гэдэг нэг өнгөрсөн үйлчлэнгөө ярьваа да. Төмөрөө төмрийн баяжмараа хий. Зис турбаага хийчээ. Ингээд орж ирсэн нэмэн өртгөөр орж ирсэн орлогоороо харин сургуулаа барья. Цэцэрлэгээ барья. Тэтгэврээ нэмье гэж ингэж гурван тал нийгмээрээ зөвшөлтөж ялдаг энэ соёл дутаж байгаа. Тэгтээ бүгдөө л дорд орно мэрих хэрэгтэй. Тэгтээ юу дэ энэ жил бол миний гол энэ төсвөөр ганц барьж байгаа бодлого бол төсвийн хууль, төсвийн доктортой айлын хууль энэ хоёр хууль шинэ хууль шүү гэдгийг л нийгэм таниулах гэдэг. Одоо энэ төсвийн хин хамгийн гол хууль нь төсвийн доктортой айлын хууль шүү дээ. Энэ 18 зүйл гэдэг бол бас энэ засгийн газрыг бол нэг тийм дураар нь дөрвүүлээд байхгүй юм байна. А энийгээ их хурл бол мэддэг багс энэ том хуулийн хариуцлага тооцох хуультай байхгүй. Дээр нь ерөнхийдөө зэрэг огцрол үндэслэл бас байгаа шүү дээ. А гурав дахь нь бол ерөнхийдөө 18-ын 4-өөр бүр 20-50. Одоо би бол ерөнхийдөө чиг энэ баг 20-50 юм а бэлдэж байгаа болов уу гэж бодоод байгаа. Энэ төсөв буцаахаар. А тэгээд бид нар хариуцлага тооцдаг айгүй том эргцүүлэн том зэвсгээ өөртөө 2 жил өмнө баталсан мөртлөө баг манай засгийн газар маань ийм хууль байхгүй юм шиг жил явцсан өөрөө бас айгүй эмгэнэл байгаа хэрэг. Тийм гоё хууль байгаа. Ер нь гоё хууль зөндөө байгаа. Одоо тэгээ яг энэ хууль маань одоо хэрэгжих болов. Яг бодит байдал. Улс төрийн нөхцөл байдал танаас бүрэн эрхэн байгаа учраас энэ эрхийнхаа дагуу хууль нь байна. Хуучин бол юм хууль гэсэн. Төсөөлөл докторлын хууль байхгүйсэн. Зүгээр төсөөлөл хууль гэж тэр доктор ингэж хийж байгаа. Одоо саяар яг тийм нөхцөл байдал үүсгэж зөвшөлтөө л ороод ирж байгаа байхгүй. Тэгэхээр зөвшөлтөө ингэсэн шүү дээ. Яг энэ хуулиа хэрэгжүүлээ. Төсвийн тогтвортой байдлын тухай хуулийнхаа дагуу нөгөө төсвөө 2% хувьдаар бэрийа гэсэн энэ зорилгоор сая тодотгол хийж штэ. Тэгэхээр энэ их чухал байгаа юм. Би дөнгө сая 2-3-7 хоногийн өмнө бид нөгөө хөрөнгө оруулалтын тогтвортой байдлын тухай хувь батлаа штэ. Дэлхийн даяар энийг зарлаа. Манайхыг хамгийн түрүүнд гадаадын хөрөнгө оруулагчдаа дэлхийн зах зээл монголчууд ерөөсөө энэ татвар дээрээ хувь биелүүлэхдээ ерөөсөө тогтургүй гээд үнэлчихлээ штэ. Нэг сахилахгүй хөөгч л одоо гэр дээр ирэх юм бол энэ сахилахгүй хөөгд гэсэн ийм л үрдүн автун авчиад байгаа. Бид нэр дөнгө сая ийм хууль баталчаад одоо ахаад хууль батна гэдэг өөрчлөлт нэгвэл татвараа өөрчлөлт, ахаад энэ хуулийг өөрчлөлт гэвэл гадаадын ихэн бүр манад идэх, үл идэх байдлыг ихсэн шүү дээ. Тийм учраас хуулиа хэрэгжүүлээ. Энэ хуулиа хэрэгжүүлэх зорилгоор сая тодтогдол хийж जैन 2014 оны төсөв орж ирж जैन. А би бол шинэ 2014 онд ялангуяа энэ төсвийн тогтвортой байдлын тухай хууль, нэгэн сүүлийн хууль хоёр бол бүр илүү сайн хэрэгжиж эхэлнэ. Энэ чинь анхны жилдээ бид нэг гэж шүү дээ. Энд нэг мос одоо яригдахгүй үлдэж байгаа нэг асуудал байна. Энэ бол төсвийн хяналт маш сул байна. Одоо жишээлбэл Америкийн нэгдсэн улс гэдэг юм уу, бусад гадаад орнуудын одоо төлөвчсөн парламентийн дэргэд бол аудитын байгуулах яг парламентийн дэргэд байдаг харавсан мэтлээ. Тэгээд манайхын их шиг одоо ингээд жилдээ нэг ганцхан удаа дүгнэлт уншичаад тгээ сууж явах биш. Өдөр тутам, бараг сар тутам анда дүгнэлт хийгээд жоохон алдаа гарч ивэл тэр дор нь залруулдаг. Ийм маягаар ажилладаг юм байна аудитын байгууллага. Тэгэхээр одоо манай аудитын байгууллага яг мэдээж тэгж чадахгүй байна. Энэ бол хуулинда байна. Тийм учраас энэ хуулийн одоо өөрчлөлтөөр одоо өргөн баригдсан байхаа тийм. Одоо энэ Гамбартер гишүүн бид нар чинь
өнгөрсөн намар бол одоо яг Америкийн конгрест явах яг ийм тогтолцоотой байна. Тэгэхээр энэ асуудлыг бид нар бас нэвтрүүлэх хэрэгтэй. Хяналтын тогтолцоо сул байгаа учраас энэ бүх юм бас хуулиар бол нэг юу өгсөн байлээ л дээ. Сая төрийн аудит нэг дүүнэлтээ өгсөн. Тэр нь бол авах юм байна. Шүтгүү арслангийн хэдгэл нөгөө ажиллаа хийсэн байлээ л дээ. За ингэсгээ болж байгаа. Тэгээ одоогийн хуулиар л хийж байгаа. Тэр үгэд байгаагүй. Тэр хөрөнгө оруулалт болсон болсон ямар ч асуудал. Хэлснээр яриад эхэлсэн нэг алхмаа л гэдэг дээр л одоо тий. Одоо бас хэлцээд эхэлсэн бас ч гэж тий. Яриад хэрэгжүүлэх болохоор энэ бас одоо яа л болж эхэлсэн. Бас тий. Тэгэл одоо Тэгэхээр ясны үрд нь жишээ нь энэ жил одоо энэ хойшлогдоод байгаа хэдэн төслүүд нь шүү дээ хөрөнгө оруулалт ялангуяа энэ сэжиг бүхий хэдэн жилийн өмнө 500 600-аар батлагчаад одоо 5-6 тэрбум болсон. Энд дээр бүр тусгай шалгалтууд оруулахаар болж шүү дээ. Энэ хэдэн бол айгүй том алхам бид урагшаа хийж байгаа юм тий. Одоо цаашдаа төлөвлөх гэж байгаа төсвийн ерөнхий зах зээл нь за ингэж болохгүй юм байна. Ингэж хойшлуулж болохгүй юм байна. Гэхмэчлэнгийн сургамж авч эхэллээ шүү дээ. Тэр бас нэг тогтоол бас марчнаа. Гамбатар гүшин уу их хурлын санууд үлдсэн шүү дээ. Улсын хурлын 60-р тогтоол өнгөрсөн жил гарсан. Тэнгэр бол хөрөнгө оруулалтын ерөнхий бодлогыг бол ерөнхийдөө бүр үүр болгоод өгсөн 5 сарын 1-нд энэ хөрөнгө оруулж байгаа бүх асуудлаа концепцэд оруулж ирээ. Гэт энэ асуудал маань ерөнхийдөө өнгөрсөн жилээс хийгээгүй л дээ. Энэ хөрөнгө оруулалтын төрийн урсгал зард хөрөнгө оруулалтын зард хоёрын хөрөнгө оруулалтын энэ концепц бол маш чухал юм билээ. Одоо ястаа ирээдүйд дахин мөнгө иддэг юм байх уу? Мөнгө үйлдвэрлэдэг юм байх уу гэдэг нь бол тэр концепцээс гарч ирэх юм байна л та. Одоохонд бол манай байхгүй байна. Зөвхөн даргын мөрөөдлөөр л явж байгаа л та. Нэг нэг үйлс бол. Тэгээд гүшүүдийн чангаас татж чангаасан. Одоо бол их чангаа шүү. Яг бол энэ урдлын төсвүүдэд ингэдэг байсан. Төсөв жоохон хүндрээд эхлэхгүй дараа нэг нэг амсуулчдаг байхгүй. За тэр сургуульд төсөлдөг. Тэгээд сайхан чимээгүй байсан 12 сарын 1 боллоо. За тэгээд баяртай дараа жил өгч. Ямар ч юм шавт тавьчихсан шүүгээр санааг нь амраачаад. Яг мөн орнод дүүрэн шав. Төрөн их манай уянгой гүшин бас нэг сэдв хөндлөл дээ. Яг нэг хурлын гүшүүд өөрсдөө бас нэг тойргийнхаа төлөө ажилдаг. За энд ч бас аргачгүй юм. Одоогийн тогтолцоон тийм байна. Тэгээд одоо өмнөх одоо улсын хурлын бүрэн эрхийн хуцаанд бас баггүй мөнгийг бол бас тойргийн хэмжээнд гүшүүдийн нэрээр л одоо ингээд хуваарлаа гэж байна. Энэ бол яг уу. Тэгэхээр одоо бол тийм байхгүй. Яагаад вэ? Тэг одоо байх. Одоо тийм асуудал ерөөсөө байх. Одоо уучраас тэндээс дахиж. Тэгэхээр иймэрхүү юмнуудыг бол бид нар бас л одоо зөрөгтэй татгалзах хэрэгтэй. Шууд л татгалзах хэрэгтэй байхгүй юу? А тэгхийн тулд засгийн газар өөрөө маш бодлого төлөвлөх хэрэгтэй. Би бол яг энэ талтай байрлуулныг бол тий. А тэгээд одоо жишээлбэл би өнөөдөр бас яг чуулган дээр маргаа өрнөлөө л дээ нэг олон жил суусан туршлагатай парламентч бол чи буруу ярьж байна гэж намайг буруу ярьж байна. Харин ч одоо тойрогтой чи бол тойрогтой хөрөнгө оруулалт татах гэж тойрогтой юм хийх гэж л одоо хүлээсэн тэгж сонгогдсон хүн гэж. А ер нь бол энэ улсын хурлын гишүүний үндсэн өрөө бишээ гэж ойлгож байгаа. Одоо болт энэ олон жил парламент суучаад үүргээ ингэж ойлгож байгаа гишүүн бол надад их харамсалтай санагдсан л да. Бид нар парламентод ер нь үндсэн хувьд Монголын ард түмэн төрийн эрхийг барьна. Төрийн эрхийг барих эрхээ тэр төлөөлөөрөө дамжуулж хэрэгжүүлж байгаа болохоос тойрогт юм мэдээж хийх ёстой. Би тойргийн эсрэг биш. Гэхдээ тэр хөрөнгө оруулалт татах ажил бол тэр одоо хууль тогтоох, парламент тэр одоо үндсэн үүрэг хэрэгжүүлэх тэр үүргийнх нь бол өмнө нь бол тавигдах ёсгүй гэж ингэж бодож байгаа юм л да. Хамгийн гол нь би зүгээр энэ тойрог руу мөнгө чангаагаад байгаа цаана нэг нууц байна уу гэж хараад байгаа. А энэ одоо ингэдэг нь хөрөнгө оруулалт мөнгөтэй ч үсэн мөнгөгүй ч үсэн хамаагүй ямар нэг юм тавиулаад тэгээд тэр төсөл тендерт нь оролцдог тийм юм байна уу гэж би бол зүгээр шууд харсан. Энэ амжилт дээр бүгд байсан. Би 5 минут байгаад өөрөө сандуудаа бас бодоод хэлчихэ. За аюун доктор санаа хэлэх үү. За тэгээ би энэ шүлтэй. За төсвийн энэ ярьж байгаа төсвийн усын төсөлтэй төсвийг ярьж байгаа үед мөнгөний бодлого бол бас заавалчгүй яригдах хэвэл та. Тэгэхээр зэрэг за яг 2 хуваа барьчих юм бол одоо төсвийн бүтцийн алдагд, мөчлөгийн алдагд гэдэг асуудал бол яригдахгүй байхаа гэж бодъё. Зүгээр ер нь тухайн үед төсвийн алдагд батснаас даваад гараад ирэхээр чинь зэрэг нөгөө мөчлөгийн алдагд, бүтцийн алдагд нэг ялгаа гарч ирэхгүй. Тэгээд тийм үед нь ямар мөнгөний бодлого явуулах вэ гэдэг нь тодорхой биш. Төсөв юунаас болоод алдагдлаа орв, орлого нь багаснаас уу, зардал нь өгснөөс үгээд явуулах мөнгөний болгоноо ч угаас өөр байдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг за яг 2% гээд яриад байгаа учраас би энийг төр зуртаа болчих, найдаа итгэе тий. Зүгээр үн докторжуулах гэдэг мөнгөний бодлого бол үнэхээр Монгол улсын эдийн засгийн хөгжилд уяа болно. Жишээл хэлэхэд сая хулд сум дунд говийн тий, хулд сум
тэнд нэг хөөрхөн тоосхны үйлдвэр байгуулагдж ирсэн байна. Цементний тоосхны үйлдвэр. Тэгсэн чинь сая нөгөө нэг үнийг докторжуулаад тавьсан чинь нөгөөдөл чинь зүгээр зүйтэй хат барьцсан. Тэр энэ үнийг докторжуулна гэдэг чинь бас их аюултай дотооддоо үүсэж байгаа үндэсний үйлдвэрүүдийн хаалга үүдийг хаачих юм биш үзье. Энэ дээрээ бас анхааралтай ямар үнийг докторжуулах уу гэдэг дээрээ бас их анхааралтай байхгүй болвол үүсэж байгаа хэдийгээ бас яжж магадгүй ш. Хэдүүл жохоо хөтлөлт бүгдөөрөнд нь боломж олгоо тий. Тэг би бол одоо базж дүгнж гэлэхт бол төсвийн хариуцлагыг дэвшүүл яа гэсэн ийм санал дэвшүүлмээр байна. Үнхийн тулд төсвийг төлөвлөх, төсвийг батлах, төсвийг хэрэгжүүлэх энэ үе шатанд улсын хурал нь яг улсын хурлынхаа байр суурин дээр ажиллах ёстой. А засгийн газар нь бол засгийн газрынхаа байр суурин дээр ажиллах ёстой. Тэгээд биеиндээ тавих хяналт хатуу байх ёстой, найр тавьж болохгүй. Тэгэх юм бол төсөв эрүүлж нэ. За ямар ч юм төсвөө нэг after юм яригдж байгаа Монгол улсын өрийн асуудал энийг 50-60 болох гэдэг тэр төсвийн доктортой өөрчлөлт оруулах гэж явж байгаа. А гэхдээ бид нэг юм асуудал байна. Бид тэр хуулийг бас их буруу нэг юм хийгээгүй юм байлаа. Юу гэвэл өр 50-55% 60 болоход энэ бүхэн дээр нь улсын төсвөө ямар анхаарал 50% гэсэн бас тусгай юм санкцууд байх хэрэгтэй юм байна. Жишээ нь одоо улсын өр 55 болох юм бол дараа жил цалин нэмэхгүй хөрөнгө оруулалтын 30% багасгах гэж хэлдэг юм уу. Тэгж бид нар ерөөс альтернатив хөлбөр хийгээгүй нь өнөөдөр их гай авчирч байгаа. А хоёрт нь бол эцэст бол энэ төсөв бол тэр уянгач бас хилээд байгаа. Энэ цаана нэг ноо байна гэдэг тийм. Нийн нүгөө хэлэхэд энэ манай зах зээл дээр энэ төсөв сааж амьдэрдэг, тендер сааж амьдэрдэг, үн докторжуулах хөтөлбөрийг сааж амьдэрдэг. Энэс төсөн хүмүүсийг бол бизнесмен гэхэд үн хэцүү юм байгаа шүү дээ. Эднэрт бол тэр явдаг газар нь нийтийн мөнгнөөс хулгайлсан ямар ч хитэдэг шоронд нь явуулдаг байх хэвээр. Тийм аргал зөрөгтэй хэлж байна. Тулан бас дэд сайд. Тэгэхээр би төсвийн тухай ярьж байна. Төсвөө сайнаар уу муугаар уу их том алдагдтал та юу вэ? Ашигтай ямар нэгэн хэлбэр одоо батлагдана хууль болно. Бидний хамгийн гол зорилго бол ялангуяа одоо энэ ойрын ирээдүйд бид нарын төсвөө зөв төлөвлөдөг, зөв батлагдаг, тэгээд зөв гүйцэтгэдэг гэдэг. Тэгэхээр хариуцлагын сайн тооцдог ийм механизмд орох хэрэгтэй байгаа. Аажуудаа явж лэн дэ шин сая бид нар яриад байгаа нөх хоёр төсвийн хууль шүү дээ. Тэр чинь сая 1-2 жилийн өмнө батлагдсан. Энэ аягүй том алхам урагш явсан. Энэ жил одоо ингээл энэ хойшлогдсон төслүүдээр бид нар тусгай шалгалтаар бол энэ хариуцлага тооцгээд эхэлж байгаа бол маш сайн сигнал. Одоо эргэж ойлгоод эхлэн нөгөө бизнес хийгээд байгаа компаниуд ч гэсэн яахан айж имиж эхэлнэ шүү дээ. Тэгэхээр би энэ бол цаашаа нэлээд эрчимтэй энэ жилийн утга лоо гэж бодож байна. Ер нь дуустгүй яриаг өдөргөн гэдэг бол өөр их баг ярьдсан юм байна. Тэгэд давуу байдлаа ашиглаж би базаад нэг үг хэлчихэ. Ер нь заа уянга гэж шүү. Уу яг ер нь одоо ч гол асуудал юу юм гэхээр яг энэ төсөв сааж амьдрдаг тийм бүхэл бүтэн энэ төсөв өөрөө бизнес болсон байгаа. Энэ л одоо гол асуудал байгаа даа. Энийг яаж арилгах юм бэ гэхээр дахиад л нөгөө бөөсний үлгэр шиг өнөөдөр та нар харах юм бол анзаарах юм бол улс төрд улсын хурлд Монголын хамаг том бизнесмэнүүд өөрсдөө болон түүний төлөөлөлд бүгд сууж байгаа. Бүгд сууж байгаа. Одоо чухам эндээс л бид өөрчлөлтэйг бол их ёстой л да. Харамсалтай нь өнөөдөр энэ том өөрчлөлт ойрын үед харагдахааргүй юм шиг байна. Яагаад гэвэл одоо харж байхад бол хоёр том хүчний хийж байгаа хэрүүл бол нэг нь одоо төсвийн гадуур байгаа мөнгийг оруулж ирж одоо хамтарч хуваая л гэдэг тийм зарчим тавьчихсандаа хэлэхэд бол явагдаад байна л да. Тэгээ энэ улс төрийн шинжилгээ хийхгүйгээр бид төсөвчихсэн том шинжилгээ хийж чадахгүй. Бид мөн түрүүн засварлагаанаар ярьжсэн тий гэрэн шатаад байхад хэвсэл шүртэй зогсчихж болохгүй гэж. Тэгэхээр ус л цацмаар байгаа. Энэ шатаж байгаа гэр лүүгээ ус цацгал тийм ажил хийх хэрэгтэй. Энэ бол гарцаагүй улс төрийн шинжилгээ үнсээ өөрийн шинжилгээ гэж байна. А нэвтрүүлгийн цаг их баг байгаа. Тэгээд ер нь нэг л үгээр би өндөрлмөрөн л да нөгөө төсөв гэдэг бол тооны хэлэнд мөнгөний хэлэнд бичсэн хууль юм байгаа шүү дээ. Хууль. Тэгэхээр төсөв өөрөө хууль. Тэгэхээр нөгөө Джон Лок гэдэг их мундаг хүн чинь хэлсэн үг байдаг шүү дээ. Хууль өөрөө хаан юм уу нэг эзнээс хийсэн тийм зарлиг бишээ. А нийгэмд байгаа хүмүүс хоорондоо яриад ойлголцсон гэрээг хууль гинэ гэж байгаа. Тэрэн шиг нөгөө баялагийг бүтээж байгаа хүмүүстэйгээ нөгөө татварыг бүгдийг өгч байгаа хүмүүстэйгээ яаж энэ мөнгөө зөв зүйтэй зохицуулт хийх вэ гэдэг тэр яриа хэлэлцэл ойлголцол Монголын нийгэмд их дутагдж байгаа. Тэрийг хуулийн хэлэнд оруулж бичих нь магадгүй тэр засгийн газрын үүрэг баг. Тэгээд тэрийг улсын хурлд батлагдаг.
тэр энэ дараад нь хэрэгжүүлэхэд нөгөө баялгаа бүтээж мөнгө өгсөн нөгөө үйлдвэрчнийх нь нөгөө оролцогчд нь нөгөө бизнесмэнүүд нь амаа бодож нэг нэгээрээ гүйж очиж тендер гүйж улс төрчдийг царайлах биш очиж тэдний хяналт тавьдаг болохгүй бол одоо шаардлагатай бол мөнгөө бууруулна шүү өгөн шүү аван шүү гэдэг ийм эрүүл нийгмийн түншлэл бидэнд их өгүүлэгдж байгаа. Ингээд Монгол орон даяар нийгмийн түншлэл ойлголцол зөвшөлтсөл улам Мандан Батраасаа баярлалаа.